meet you downstairs in a bar and heard you're all up sleeves and just hold this shut. You said, what did you do with him today? And save me out when I was turned away. 'Cause you're my veil and my die. Hand me your sterling fly. By the time I'm out the door, you tear me down like a bottom. I cheated myself like I knew I would. I told ya I was trouble. You know that I'm no good. Upstairs in the back with my ex-boy. He's in a place but I can't get joy. Thinking of you in a final truth. This is when my buzzer goes. Run out to meet you, chips and pizza. You say we need Mary 'cause you know pizza. There will be none of him no more. I cry for you on a kitchen floor. I cheated myself like I knew I would. I told ya I was trouble. You know that I'm no good. Sweet reunion, Jamaican, Spain. We're like how we were again. I'm in a town you wanna see. Make your lips dance and soak my feet. Then you notice little copper. My stomach drops in my costume. You strike, and it's the worst. So truly something happened first. I cheated myself like I knew I would. I told ya I was trouble. You know that I'm no good. I cheated myself like I knew I would. I told ya I was trouble. You know I'm no good. За сайн байцгаана уу манай Facebook-ыг үзэж байгаа мянган залуучуудаа манай өнөөдрийн би юу буюу манай анхны туршилтын дугаарыг эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд манай дугаарыг эхлүүлсэн Нараа болон Инкүш. Нова дамтлагын гишүүн Инкүш нартай баярлалаа. Ямар дуу байдаг вэ? Say everyone knows me. You know I'm no good. Маш гоё дуу байлаа. За манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс гайхаж байгаа бах. Ялангуяа гадаад байгаа монголчуудын нэвтрүүлгийг үзэж байгаа бах. Энэ бол манай Facebook network-ийн орчинд лайв хийж байгаа манай анхны нэвтрүүлэг. Цаашдаа 7 хоног болгон тутам одоо үргэлжлээд явах олон сэдвүүдийг бид нэр жагсаацсан байгаа. Тэгээд эхний сэдв бол гадаад байгаа монголчууд болон одоо Монголд байгаа монголчуудын ойлголтын зөрүүгийг задлж хэвлүүлээ ярилцъя гэдэг эхний сэдвийг сонгоод ингээд бид нэр энд цуглаад камера тэнд тавьчаад гар утснаас бичээд ингээд Facebook-ээр лайв хийж байж байна. Ингээд бидний нэвтрүүлгийг сонирхоод одоо энд ингээд өөдөөс хараад бид нарыг үзэж байгаа танд баярлалаа. Манай нэвтрүүлэг маань 7 хоног бол тутам гарна. Ингээд үргэлжлээд цаашаа их олон одоо давтагдаад явах байх тийм ээ. Тэгээ манай нэвтрүүлгийн одоо хамгийн санаа гаргаж одоо тэнд директор бүх юмыг хийж байгаа итгэлт тэнд бол одоо юм дээр оператор хийгээд юм дээр найруулагч хийгээд энэ сууж ах шиг редактор хийгээд манай энэ нэвтрүүлгийг цаашд нь B&U гэдэг нэвтрүүлгийг цаашд нь авч явахаар Жавха бит хоёр хөтөлж явна гэдэг тохирчсан энэ хоёр талын суулж байна. За энэ Жавха чи шүү. За ингээд орж байгаа үзэгчтэй зөв өөрөөсөө танилцуулъя тийм ээ. Намайг наран цагтын уран томлог Ёши гэдэг. Нараага зөвмөр тайлбарлаад нараа маань Сачикагод болсон дон нэрвэлээ Асадорхон юм нэвтрүүлгийн маань одоо төрүүлсэн одоо тийм дуучин байнамаа. Одоо мөн Монголд 3 ятг
3 юм хамтлах юм тоглож ирсэн. Шанс гороо. Бараг 2 цаг шиг Шанс гороогийн хамтлагт мөн хөгжимчин хийжсэн мэрэгжлийн одоо хөгжимчин юм байна. За ингээд саяны бидний нэвтрүүлгийг нээж хүмүүс Чингис мундаг техник одоо инженер хүн байгаа. Одоо яг инженер юм шиг инженер гэдэг Амра. За Амрагийн талаар нэг айгүй сайн хөлбөмбөг тоглодог маань шүү. өөрөөр нь танилцуулах хичээл тэгэл Яг өөрөө нэг хэлсэн дээр үстэй. Тэгээд Амраа одоо өөрөө жоохон дэлгэрэнгүй танилцуулсан. Амар бүтэн нэр чинь. Намайг л аамж байгаа гэдэг. Бүтэн нэр бол Амар цаа. Easy яа. Ингээд болчихж байгаа. За ингээд бүгдээрээ одоо юугаа мэдж байгаа юм ч те. Одоо ямар хөө цөмөр ямар одоо үзэл бодлоо шүүхээс гарах уу. яагаад их өөрөө сонсож байгаа юм. Заавал ихгүй. Заавал хэлсэн шүү дээ. За. Би бол Америкт удсан, мөн Чингис удсан, Yoshi Nangor удсан. бид хоёр шинхөө Шинэ биш шүү дээ. Чи гайгүй. Амраа болон сайн хэлсэн. Цоо шинээр ороод. Тэгээ 3 жинхэнэ ялгаагүй жинхэнэ хэлэх хүн байгаа. Тийм. Одоо чинь бид гурав бол Монголд одоо Монголын талаар бол мэдээллийг бол одоо интернет тэгээд хүмүүний дам тийм их дам яриагаар сонсож байгаа шүү дээ. Яг болж байгаа дотор нь байгаа нэг бол та хэлнэ. Хуучраг байгаа гэхдээ та бас хэлнэ. Тэгээд яг дундаас цөмөрөө тэр point тоож аваад ямар юм дээр зөрчил чинь ямар юм дээр санаа нийлж чинь. Тэгээд цааш яах вэ хүү? Зүгээр л ингээл өөр өөрчлөлт үүсэх бол. Заавал ч хүний тэн дээр бүр том юм яриад ингээд хамаагүй зүгээр өнөдөр өдөр тутам болж байгаа. Тийм ээ? Том яриа бас төрчөө. Бас төрчөө байгаа гэж чадахгүй. Өдөр бол ярьдаг цөмөр яриагаа цөмөр өөрсдийнхөө хүмүүс бодлоо гэсэн дээ. Тийм ээ? Яг нь Монгол гэдэг тийм ээ одоо сэдвийг авч байгаа. Тэгээд энэ сэдвэр болохоор одоо тийм ээ түрүүн хийсэн зөрчил одоо Монголд байгаа залуучууд, Америкт байгаа хүмүүс залуучуудын талаар жоохон өөр бодлого баригдаад Монголоос зугатааж байгаа юу гэж хэлээ. Гэтэл бид Монголд байгаа бид нар нь болохоор Монголд байгаа хүмүүс бол тий амьдрал тийм ээ юм байна. Гэтэл уцаар яриад янз янз хүмүүс шал өөрөөр ярьдаг тий. Ер нь бол ингээд зөрчилддөг байхгүй. Одоо нэг иймэрхүү маягийн имийг л одоо хоёр талаас гарах хэрэгтэй. Тий. За Америкт байгаа залуучууд бол Монголоос хүмүүс ирсэн залуучууд бүгдээр өөр өөртөө үзэл бодлоо. Одоо Амраагаас одоо чинь их хэл. Одоо Амраа ингээд дөнгөж Америкт ирсэн чи одоо яг ямар байсан Монгол энд байгаа монголчууд нэг мэддэгтэй шүү дээ. Орж ирээд заа нэг ийм хүмүүсүүд гэдэг юм байна да. Тэгээ ийм их хүмүүсүүд гэдэг юм байна да. Одоо чи дөнгөж орж ирж байгаа хүмүүс. Яг ер нь бол яг дөнгөж орж ирээ яг мэдгдсэн зүйл нь бүгд нэг бид нар чинь Монголд одоо амьдрахтаа нэг гэр бүлээрээ бөөндөө цуг амьдардаг тий. Ээж авдаг хамт. Энд тэгвэл ээж аав нь энэ байгаа ч гэсэн бүгд тусдаа өөрийн гэсэн тийм нэг юу бодчихсон. Нэг айл болсон. Айл тусдаа гараад ингээ өөрөө бие даацсан. Тэгээд бичсэн галаас. Тийм ганцхан байж галаас атсан тий. Ер нь бол нэг тийм хамгийн ихэнх тазан бол бүх энд байгаа бүх одоо хүмүүс бол бие даах чадвар нь илүү одоо Монголд байгаа хүмүүс илүү хөгжсөн юм уу даа гэж яг хамгийн анхны юм харагдаж байгаа. Магадгүй шүү. Манай шинэ чи өөрсдөө ажил төрлөө хийгээд өөрсдөө хамгийн муу зохицуулаад тэгээ одоо сургууль соёлтой ажиллаа хийгээд амьдраад. Гэхдээ яг Монголд байгаа хүмүүсийг бас нэг бие дааж байгаа бас тийм амьдарч байгаа тусдаа байгаа хүмүүс зөндөөл байгаа. Ер нь дийлэнх яг юуг нь маасын намраад үзэхэд бол бас гэр бүлтэйг амьдрах нь бас Монголд нэлээд их штэ. Ер нь бол тусдаа гараад та нэг эхнэр нөхөр болоо ч юм уу айл гэр бол тусдаа гарсан хүмүүс өөр. Бидний үеийн залуус бас харьцангуй бас яг энэ шиг амьдрал нь бас ингээд. Гэхдээ одоо нэг үе бол Америк байр хаус авах хадгалсан байна тий. Тусдаа ингээд нэг янз янз оюутан тэтгэлэг гээл ерөөсөө тэгээд байр аваад ээж аваасаа ч юм уу. Тусдаа. тэгэхээр тэр бас мөнгөний бололцоос амар шаарддаг шүү дээ. Байр авч тастаа. Тэр чинь зээл явах юм шүү. Ипотекийн 5%. Харин тэгээ одоо энэ чинь нэг хүн болгоо. Тэр чинь мөнгө төлж байгаа юм чи. Энд чинь хүн болгон моргежийн зээлийн хүн болгон бэлэн болчихсон тий. Тэгэнгүүт тэрлүүг хүн болгон аплайлаар болчдөг болсон. Яг тэр систем нь Монголыг хэрэгжээд эхэлчихээр яг эндхийн жишг рүү орчод ташгүй байгаа. Тэргээр ипотек гэдэг юм шиг тий. Тийм. Ипотек юм аа. Энд мэтэндээ. Тэр үеийн систем мэдгүй ипотек чи яг юу ипотек гэдэг. Яа тэгээд одоо энэ дээр маргалдаад байгаа юм. Монголын ипотекийн капитал гэдэг тусдаа тийм байгууллагаас санхүүжүүлээл засгийн газрын нэмэлтээр одоо тэгж явж байгаа л зээл банкуд оролцсон. Тэгээ зуршлаглаар банк оролцсон. Нэг талаас одоо банк харилцагч банктай харьцсан банк ипотек одоо ипотекийн капиталтай харьцсан. Тэгжиж одоо энэ дамжсан тийм одоо нэг энэ дээр Монгол зүгээр юм. зүгээр шүү дээ.
амар шүүмжлэл хийдэг. Амар олон талаас нь чинь нэг бол Юу гэсэн үг бидний үеийн залуучууд одоо Монголд өөрсдөө ажил хийгээд тэгээ авсан цалингаа учир зүггүй 100 200 саяар байр авч чадахгүй тэгээ 70 80 сая хэд хэдийн тэр мөнгөөр байр авч чадахгүй хэрнээ зээлэр болохоор хүн чадчих واخ. Урьдчилгаа төлөөд. Тэгэхээр чин ажилтай цалинтай хүн бол тэрийг би байраа төлж чаднаа. Дамжих хэрэгтэй, тусдаа гарах хэрэгтэй тий. Тэгэхээр чин залуу хүмүүсийг бас дэмжээд тэр чин бас нөө юутай байгаа шүү дээ. Ялгаатай насны ангиллаас байгаа залуучууд нь 20 жилээр тэгэл 15 10 хэд хэдийн тэр юмнаас нь шалтгаалаад ажлынх нь зээл авчт юм шүү тий. цалингийн зээл гэж тусдаа бас өөр тусдаа. Тэр чин дотоо бас англи байна. Тэгээд бас миний бодлоор тэр нөгөө зээл авах юм чинь бас нөгөө хөрөнгөний баталгаатай яж штэ гэдэг. Зүгээр л нэг одоо би 30 сая төгрөгтэй байлаа миний байр өнгөрөхгүй байна. Яг шууд банк дээр хүрчил 30 сая өгье би ингээд байр авчигээ авчихдаггүй шүү дээ. Яг Хөрөнгөний баталгаатай байх хэрэгтэй. хөрөнгөний баталгаа гэж 30 сая төгрөг бол урьдчилгаа төлбөр ч юм хэдэн өрний байр хосолтой 10 20 30 гэдэг нь янз бүрийн нэг юу гэдэг шүү дээ. Үн яг тийш шатлал одоо нэг барилгын компаниуд нь гаргацсан байдаг шүү. Тэдүүрийн төлөвлөлт байранд орж байгаа юм ч юм уу. Тэгээд дээрэс нь эргээд та яаж төлөх вэ гэдгээ ажилтай, тогтмол салинтай би сард хэдэн төгрөгийн тэгээ сая төгрөг авдаг хэд хэдий авдаг. Тэгээ би сардаа хэдэн төгрөгийн зээлэндээ төлж чаднаа. Урьдчилгаа төлөвлөе. Зөрүүн дээр нь 20 жилээр энэ хэдэн жилээр энэ байр авъя. Тэгэл тэргээр 30 зүггүй нөө бэлэн мөнгө байхгүй учраас л энэ юм гарч чаддаг шүү. эдгээр систем орж ирээд байна. Тэгээ ер нь бол тийм шүү дээ. Одоо энэ дээр ийм асуулт гарч ирж байгаа. За энэ удацсан залуучууд бол яг ингээд энд нь моргежийн зээл авах боломж нь бүрдсэн. Монголд одоо тэр нь хэрэгжээд эхэлчихсэн байна те. Тэнгүүд энд бид нэр байгаа нөхдүүд Монгол бас нэг үйл хөдлөлт авах сонирхол байгаа шүү дээ залуучууд тийм үү. А бүрийг цаашлаа ярих юм бол энд ч бас аль алиг хоёулын авч болох боломж байгаа шүү тийм ээ. А тэгтэл бас нэг эдийн засгийн боломж нь байхгүй тийм үү. Аль нэг одоо хоёр газар зэрэг моргежийн зээл аваад аль хэдийн төлөө явах бас боломж тэр болно энд хэлж байгаа хүмүүс байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ сонголт гарч ирж байгаа шүү дээ. Энэ дээр одоо залуучууд юу гэж бодож байна? Одоо энэ нэлээд удацсан хүн юу гэж бодож байна? Одоо хэрвээ та боломж нь байх юм бол Монгол руу даун пейментийн урьдчилгаагийн төлөөд тэмдгүү зээл рүү хамрагдах боломж нь нэгчих юм бол тэндээ үйл хөдлөлт авах гэж бодох уу? Энд дээр Хоёулын авахыг бодвол та мэдээж гэхдээ энэ болохоор чинь энэ бас хаус маус гэхээр кредит шаарддаг тийм хэрэг кредит сайн байна хэдэн цаасны одоо депозит тавьж чадах нь уу гэдгээс айгуу хардаг бэкграунд нь айгуу хардаг Монголд бол яг яадаг юм бол би сайн мэдэхгүй тийм энд болохоор тэгэл хүмүүс ерөнхийдөө бол энд удаан амьдэрсэн ч юм уу хаус авах гэж байгаа хүмүүст бол юу яадаг юм шиг санагдсан кредит зайтай бэкграунд артлан цэвэрхэн тэгээд тодорхой хэмжээний нэг 10% илүү авах гэж байгаа дарааных 10%-ийг даун пейментийг тавьж иж айгуух тэгээд баг жил гарan хөөцөлдөж иж авах юм билээ. Нөгөө кредит цайтай гэхээр бас зарим хүмүүс кредит цайтай гэдэг ойлгохгүй байж Монгол улс чаж Монгол хүмүүс зарим ойлгохгүй. Тэрийг Кредит гэдэг нь одоо төлбөрийн одоо карт одоо нэг цаанаас банкнаас ч ингээд нэг юм өөрийн чинь одоо төлбөрч чадвартай хүн байна гэж итгээд нэг юм тодорхой хэмжээний мөнгөн зээлийн карт гэдэг юм шиг. Монгол байж л байгаа шүү дээ. Монголыг одоо чинь яаж кредит нь яаж сайн муу энэ хүн төлөх чадвартай чадваргүй яаж Яг Монголд ерөнхийдөө одоо кредит карт энэ төр болох бол хэрвээ та хадгаламжтай бол хадгаламжийнхаа 85 хэд үеийн кредит карт шууд авах шүү дээ. энэ чинь өөр ахгүй. Энэ чинь кредит гэдэг чинь кредит гэхэр чинь одоо ингээд баян ингээд төлсөөр байгаа чиний үндсэндээ Яг энэ Монгол оноо гэх юм. Тэгээд Монголд бол яг нь одоо энэ яваад байгаа системний оноо шүү дээ. Хэрвээ нэг машин авчаад тэрийг төлчих юм бол кредитийн оноо нэмэгдэнэ гэд Монгол бол одоо яг тэгж нэмэгдээд ч юм уу те кредит сайжирсан гэдэг юм нь бол яг хэрэгжиж эхлэегүй байгаас хүн хадгаламжтай байж байгаа хэрвээ 50 сая төгрөгийн хадгаламжтай байж байгаа дэдийн 50 саяхан нөө нэг кредит өөрийнхөө тэрийг ашиглаад ашигласан хэмжээгээр буцаад төлөөд кредит юу юм тийм шүү дээ. 50 сая юм үзүүлэх банкнд үзүүлэх юм. Үгүй өөр хадгаламжтай одоо би чинь одоо банкнд мөнгө хадгалсан. Тэр одоо тэр үнийг одоо банкыг одоо зөв юу гэдэг харуугаар холтож болох юм одоо 50 сая юм ингэж орон удаа би 50 саятай ингээд. Үгүй тэр чинь банкд очиж мөнгө хийн шүү дээ. Мөнгө хийгээд таны хадгаламжийн дугаар байгаа тэрэн дээр чи үнэлж ижил тийм кредит карт энэ өгнө. болохоор мөнгө хийх шаардлагагүй. Тэгээ одоо бол яг яхад ер нь бол юугаар явж байгаа шүү дээ бас тийм юугийн заавал тийм хадгаламжтай гээд байхгүй нэг банктай хэдэн жил ажилласан харьцсан тогтмол нэг байнгын харилцаж байдаг шүү дээ. Тийм хүмүүс бол чөлөөтэй заавал тийм шаардлагагаар авч байгаа шүү дээ. энд болохоор чинь одоо бид нэр ингээд хичнээн Америкт амьдрал ажиллаад байдаг тийм тэгэхээр энд ажиллахаар
амьдрахаар байрныхаа мөнгөний төлөв, тогны мөнгөний төлөв, усны мөнгөний төлөв бүх юм тэр чинь ардталтаа ингээд тэр хүний нэрэн дээр орцсон байдаг. Тэр одоо утасныхаа мөнгийг тогтмол төлж гэнэ үү, байрныхаа мөнгийг тогтмол төлж гэнэ үү гэдгээс хамаарж иж чамд зээл өгөх үгүй юу гэж үүсэж байгаа байхгүй. Тэгээд чи үнэхээр тогтмол төлөөд ингээд яваад тах тусам тэр чинь 500-570-ын тийм зээл өгөөд ингээд сайн төлөөд яваад байх юм бол тэр 1000 болдог ч юм уу өссөөр байгаа. Тэгээд нөгөө артлын Энд яа энэ одоо чинь кредит карт авах одоо чинь байрны мөнгө одоо тийм төлөв нийт төлөв гэж одоо JS одоо Bank of America гэдэг банкуд байгаа шүү дээ. Тэгэж одоо нэг банкыгаа тууштай ашлах гэсэн үг кредит оноо яаж юм чиний нэрэн дээр л ахгүй юу? Нэр нь Одоо сошиалын дугаар гэж байдаг шүү дээ. Сошиалын дугаар гэдэг чинь чиний одоо регистрийн дугаар, төрсний гэрчлэг одоо регистрийн дугаар. яа Монгол бол жоохон өөрлөлт нөө нэг чинь ийм байхгүй. Байрны одоо чинь би байрны тогны мөнгө төлөхөөр банк олон те. Нөгөө тэр тогны мөнгө заавал тэр банкнд төлнө. Тэгэхээр нөгөө нэг хүн болгон нөгөө нэг нэгдсэн систем байх. Нэгдсэн систем 3 дахь төр оролцоогүй эргэн оролцоогүй 3 дахь одоо нэг 3 бүрээ байгаа шүү дээ. Транс Юнион кредит юу л ингээд 3 компани хувийн компаниг дэрэг эзэмшиж байгаа байхгүй. Тэр оног тэнцдэг. Энэ чинь болохоор 3 биш компани нөгөө төр эргэн хоёр өсөд эргэн аж ахуйн ширээ хооронд ямар ч хамаарал 3 дахь компани тэрний хоорондын нөгөө гүйлгээг хараад энэ нөхөр авсан зээлээ хугацаанд нь төлж гин үү? Монгол тэргээр дутагдaltaй л байгаа. Тэрийг нь тоолоод тэгээд нууц томьёо тэр нь хийж мэдээ. Тэр томьёогоор одоо энэ нөхөр 715 энэ нөхөр 350 гэж тэр 3 шамгаар. Манай тэр нь байхгүй юм шүү. Тэгвэл банкнд ажиллаж исэн хүний удаас ахад тэрийг яаж нэвтрүүлэх вэ? Ямар арга зам вэ? Нэвтрэх боломж байгаа юм Монголд. чиний бодлоор юу юм? Тэр Монголд Юу нэвтрүүлж тэ нэвтрүүлж Маш их тийм шаардсан Одоо ингэ ойлголтын зэрэг гарч байгаа байхгүй тий. Яг болохгүй зүйл байхгүй шүү дээ тий. Тэгэхээр мэдээч улс ч хөгжих хэрэгтэй тий. Нэгдсэн одоо улс нь өөр аянд ингэ хөгжүүлэхээр хүн болгон юм сошиалын дугаартай ч юм одоо манайх ч одоо жоохон хөгжил буураа гэдэг нь харагддаг байхгүй. Чинь одоо энд одоо map ашиглаад тий. Тэр айл ихэд 215 дугаартай айлд очно гэхэд яг л map заадаг байхгүй. Монгол очоод 215 та айлд очно гэнгүүт хаа байсан тэр айл нүгэ явцсан тэрэн дээр нөгөө нэг өөр нэг ашаатгсан юу гэдэг нэг очоод нь хайгаад Заргагийн 10 доллар гэдэг. тий ер нь тиймэрхүү маяг тэр нөгөө нэг юу бүртгэл юм байх. тий тэрийг Би систем байна. Энд чинь болохоор ч тийм шүү дээ. Бид нар одоо ингээд нэг газар амьдарч байгаа, нэг газар л нөгөө заавчгүй юм аа нөгөө адресаа сольж иж, хагаас сольж иж тэр чинь нөгөө юмнууд нь явагдана. Хагаас солихгүй бол тэгэл юусоо ямар ч тэр чи амар том улс төрийн болчихж байгаа байхгүй. Улс төр одоо улс нь өөрөө тийм ийгэд хахад бид нар энийг нэвтрүүлэхэд бол тийм хэцүү зүйл биш шүү дээ. Боломж юм байхгүй. Тэгэхээр чи эргээд бид нэр одоо эндээс яриад бид нэг тав яриа те. За тгийг нэвтрүүлэх гэдэг юм биш шүү дээ. Би бодлын манайш амар төв алгаас систем байна. Оросууд тийм систем байна. Тэр өстө мэдхгүй. Оросууд хятад тийм систем байна. Манайш одоо бол ойрхон хоёр гүрнээ тийм. Наадах чи easy харахад PayPal-ыг харж байгаа болж байгаа. PayPal гэдэг чинь нөгөө банк орончийн гүйлгээний нэг систем байгаа шүү дээ. Монголд оноогүй шүү дээ. Монгол байхгүй байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө билинг систем байхгүй учраас Монголыг алгасчихдаг байхгүй. Эцний хэлжсэн тийм ээ. Тэгэхээр тэрийг өөр харахаар Монгол ер нь одоо удахгүй хөгжих үү. За хэдүүлээ арай гүнзгийрчлээ. Түрүүний асуусан асуулт. Хэрвээ танд тийм боломж байх юм бол хоёулангийн л авах. аль нэгийг сонгох гэвэл одоо Аль жахуу асууж байна шүү. аль нэгийг сонгох юм бол Монголыг сонгох та. Монгол үлдэх одоо боломж байна. Тий. Угаасаа бид нар ч яг юм гэлтэйг Монголыг айгүй дээшлэн өснө гэж ярьдаг шүү дээ. Тэгээд их орондоо тэгээд өөрийн гэсэн эдлэг үе хөрөнгөтэй байвал бас тийм үстэй. Монгол төрсөн хүн юм чинь миний бодлоор. Нараа юу гэж боддог. Миний бодлоор бол угаасаа ямар ч юм Монгол руу буцаж явна. Тийм ч Монголд л. Харин өсвөө Монгол. Одоо миний хувьд болохоор байсан чинь ер нь тэгээд Миний хувьд бодоод цаад авчих. одоо сүүлийн байр хаус орос улсад маш ихээр баригдаж байгаа. Одоо ингээд жил хэрэгтсэн ер нь бол чамбар хавчтай байгаа шүү дээ. Маш ихээр баригдаж байгаа болохоор Монгол ч тийм амар олон сайн хүнтэй биш шүү дээ. 3 сая хүн. Тэр 3 сая хүнд тийм их байр орон сууц хэрэг юм. Одоо хэр болоо л шүү дээ. Бүгдээрээ л авахгүй л үзээд шүү. Өдөр хэрэгтсэн баригдаж байгаа. Тэгэл тийм чинь баригдсан байрнуудад хоосон баригдсан байна шүү дээ. Тийм хоосон хийж авахгүй. Тэнд байгаа хүмүүс чинь тэгж бодохгүй шүү дээ. Би нэг байрт одоо тэнд бол тийм одоо нэг барыг нэг шатлаар хаачаад байгаа шүү дээ. Хэд баян за жоохон баян үлдсэн ядуу гэдэг барыг шатлаар болчиход байгаа шүү дээ. Дундаж ер нь улс орны чинь яг сонсоод тий улс орны хөгжил бол ерөнхийдөө дунджид давхархан массын хамарж иж улс хөгждөг юм. Тэгэхээр хитрхи баян их болсон. Эсвэл хитрхи ядуу юм болчихвол улс явдгүй.
Манай Монгол болохоор чинь яг бондод давхар хүн болохоор тийм юу биш. Их биш. Зөвхөн Бүгдээрээ татаад байгаа биш үү? тэгэл бас хитрхи бас ингэ тоошоо авахгүй л дээ. Туушах байх юм гэхдээ бас нэлээд одоо бидний залуучууд ихэнхэнтэй юм гарч гарсан шүү дээ. Одоо яг аюул хооны процесс яг нэг үе ингээд ер нь масараач байх тийм ер нь бол бас дийлэн гон гараад байна. Тэгээд гарч явж байгаа одоо харин буцаж очиж байгаа юм шиг үү тийм аюул. Залуу хүмүүс яагаад Монголоос гараад байна гэхээр Монгол нөгөө залуу хүн ажиллахад аюул хэцүү. Ажил хийлээ. За одоо хэрэг би жишээлбэл ингээд зөөгч хийлээ л дээ. Зөөгч хийлээ сард 450 500 мянган төгрөг авлаа. Унаа өдөр болгоо унаа сан тий. За мэдээж машин авбал надад их мөнгө хэрэгтэй. Би тийм байхгүй болохоор зөөгч хийж байгаа. Одоо ажлынхаа юу хичээлийн хийж байгаа чинь эсвэл үнэхээр одоо ажил авах гээд мэржлийн ажил авахгүй бол зөөгч хийлээ. Ингээд 500 мянган төгрөг сард авч юм гэхэд унаанда хэдэн төгрөг явах вэ? Өдөр нааш ирж очих мянган төгрөг. Хоолнд хэдэн төгрөг явах вэ? Тэгээд гэртээ бас хоол авах чинь зүгээр гадар хоол идэх явах шүү. Гэрийнхнээ бас тийжээ. Энэ тэгэхээр хитрхи одоо ингээд юу ус төрлөө орох байхгүй. Одоо эн чинь тэгэхээр чинь нөө нэг Монгол дахь амьдралын юу баг, мөнгөн баг. Тэгээд дээрэс нь одоо амьдрах хэцүү тий байрандаа идэлгүй энэ дэлгүү энэ ч гэсэн яг л адилхан байгаа шүү. Ер нь бол ажиллаа байранд энэ бол байранд Монгол бол байранд төлдөггүй шүү дээ. Монгол юу нөө хүн дээр байртай машинтай байгаад тий ер нь бол тэгээд нэг аюу хугацаа ажиллах юм бол тэгээд өөрийн гэсэн байртай хүмүүс чинь юу сарын мөнгө төлж яах юм. Юу байр төрөлсөх хүмүүс зөндөө шүү дээ. Монгол доо байр төрөлсөх хүмүүс зөндөө. Тэр одоо яг нэг ингээд дүүмэл гэдэг шүү дээ. Өөрөө ширлээд амьддаг тийм хүмүүс ч гэсэн байдаг. Би нэгэн тийм хүмүүс. Одоо тийм. Одоо ингээд нэг юм хоёр өрөө байрыг тэр чигээр нь төрөлж чангуудаа нэг өрөөгөөр нь гэр бүлээрээ. Ер нь бол тэгэл ойлгомжтой шүү дээ. Маш ч Улаанбаатар хотын нөрийн хэдүүнтэй блээ. Тэрнээсээ гараад хөдөө орон нутгийн хүмүүс чинь мэдээж бүгд л сурыг боловсролыг ирнэ. Ирэхээр яах юм? За мянгат малчныхны хүнд нэрээд бэлэн мөнгөтэй байр авд юм байна. Үлцэн хүмүүс юу гэх юм? Мэдээж түрээсэлдэг оюутны амьдрал гэдэг одоо оюутны дотор байр нь хэр их хүлээ Монгол чинь тий. Тэгээд нэг багтахгүй болоход хүн яах вэ? Тэгэхээр Монголд бүх одоо юм тийм л байна шүү дээ. Ирсэн хүмүүс болгон байраа түрээслэн тий. За одоо гэрээсээ тусдаа гарахаар чинь бэлэн мөнгөтэй бол шууд гардаг нь бол тий. Ээж аав гаргадаг нь бол гарч чадахгүй нь түрээслээд яг л адилхан яг нийгмээр явж байна. Одоо нэг үе удаад нэг ах хэлчинд очиж нөгөө нэг одоо ч өдөрний хүн оюутнууд ах хэлч Монгол хот ах хэлч Канадад очиж амьдсан болчиход байна. Тэгээд тэр бол тэр чинь тэгэл одоо тэгэл тэр нь болсон энэ болсон гэж би яаж мэдэх вэ? Хүн зүгээр одоо хүн ихсэж байгаа шүү дээ. Болон хүн ихсэж байгаа. Тэр хүн амьдарч ивэл хөдөөний хүмүүс айгүй хотод мууж ирж байгаа гэсэн үг. Дотрооч нь нэг одоо хүн чинь нас бие бүзэл яг бовсоод энэ одоо юу гэдэг нь эхнэр хөрөөр тусдаа гарахтаа мэдээч гарна тэгэхээр чинь ойролцоо насны нөгөө нэг дүү бас нэг айлын 3 4 хүүхдтэй бүгдээрээ гарах болно шүү дээ. Тэгэхээр яг гурлан байр аваагаар чадахгүй байхгүй. Нэг нь байр аваагаар нөгөөх нь яг ахынд очоогүй ах нь үгүй гүйл тэгэл нэг хүүхдтэй нэлх хүүхдтэй тэгээ нэг өрөө байр яг ч чадлаар нэг дээлээр авдаг ч юм уу тэгэхээр чинь тэнд бас очихыг хүсэхгүй түрээслэл гарна юм. Амьдрал нь тийм л байгаа шүү дээ. Байр дээлээд авсан ч гэсэндээ сар болгоно. Тэр чинь төлөвлөлт. Тэгээд адилхан тул байраа ийм ч адилхан шүү дээ. Ийм хэмжээтэй төлбөр төлж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Залуу гэр бүлч байна зүгээр хөшөө өвөө минерч байна. байр зээлж авсан чинь юу Одоо яг нөгөө таны тийм хийсэн тийм нөгөө 8% мөр ингээл хийж ирсэн шүү дээ. Яг тэр өөр чинь. Эмээ өнөрч арай тэгэхгүй. За болид үл энэ одоо энэ их амьдралыг яриа тийм. Америкийн одоо чинь одоо энд одоо айгүй балаа их таашаа одоо их тогтсон. Европын гэж хэлэх. Бүгдээр нэг одоо авгаа нөхөр хоёр суунаа. Нөгөө хоёр ч сайхан үерхнэ. Тэгээд хөдөлж явж байгаа банкнд зээл авах гэж хөөцөлднө. Нөгөө кредит оноо манай бүх юм шалгаж байгаад ярууж байгаа нэг баг гар үсэх зурнаа. Happy гарахгүй гүйж ороо байрны найр хийнэ. Байранд амьдна. Хин хүүхэд гарна. Боо happiness хоёр хүүхэд гарна. Нөгөө хүүхэд том болоод 18 хүрлээ. Тэр хүүхэд 19 настай гэрээс явахгүй бол бөм проблем. Тийм угаасаа Америкч юм юу шүү дээ. Нөгөө шуу өдөөд игээд явдаг шүү дээ. 18 хүрээд ер нь Америкч гэдэг шүү дээ. Хүүхэд 18 хүрэнгүүд ч одоо өөрийгөө авч явах ирэх. Давж явах чадaltaй болсон гэж гацдаг байхгүй хүүхдээ. Тэгээд ингэод Америкт болохоор 18 хүрсэн хүүхэд насанд хүрсэн арих тамхи авчаад арих үүж болохгүй ч гэсэн насанд хүрсэн гэдэг утгаараа ажил хийдэг өөрөө өөрийгөө авч явах чадвартай болдог байхгүй.
Тэгэхээр миний бодлоор Монгол 18 настай хүүхдүүд бас ажил хийгээд тусдаа гараад явдгүй шүү дээ. Тэгэхээр Америкт байдаг болохоор хүмүүс болохоор 18 өрөнгөдөө за би өөрийгөө авч явнаа. Өөрийгөө авч явах чадвартай. Коллежд ороод коллеж нөр хогдчих шүү дээ. Одоо жишээ нь одоо үүсгэх толгоонд нь хийж өгдөг байхгүй юу Америкч. Монголд ч яах вэ? Муйс тийс ингээл нэг оюутан те автобусанд суугаар чинь буцаад гэртээ авна шүү дээ. Оюутан гэртээ амьдрын шүү дээ. Энд чинь их сургуульд орсон өөр мужид заавал явах хэрэгтэй. Өөрийнхөө мужид үлдээд өөрийнхөө локер университед ороод гэртээ ингээм амьдрах юм бол өнгөө тэрийг нуу дараагийн хүүхд том болсон бас хамт амьдрах юм бол нуу аав ээж нь уурлан тэр хоёрыг явангууд аав ээж амьдрал гэдэг байхгүй. Хоёулын амьдрал зугаална те. Тэгээд бас тэр нь бас буруу юм шиг байгаа. Тэгээд буцаа хоёулаа хүүхдүүд нь байх болгон буцаад хоёулаа үлдээд ирэхээр гэр бүлийн маань ганцаараа өсөөд нэг midlife crisis гэх гэр бүл салтнаас өндөр нөгөө нэг аав ээж хүүхдийн бишээ нэг эцэг эхийн хүүхдийн юу жоо боом шиг юм нөгөө баяр маяр авчихгүй ч юм уу тийм байж монголч ингээд нэг баяргууд перфект үлдэх юм баг ингээд тэгээд тэр цаашаа бүр нөгөө гэр бүлийн хүмүүжил байхгүй юу? Хичнээн тусдаа гараа явсан ч гэсэн ээж аваа эргэж тойрдог тийм юу байна. Би бас нэг төрлийн хэлсэн. Миний бодлоор ингээд Америкт байдаг юу болохоор ингээд юу яадаг юм шиг байна. Багаас нь Америкчууд хүүхдээ ажил хийдгүү бол амьдрахгүй гэдэг зүйлийг талгаанд нь хийж өгдөг юм шиг санагдав. 16 хүрээд хүүхдийг McDonald's ч юм уу тэг кашер хийгээд цаа нэг бол зөөгч хийгээд явдаг тийм. Тэр зүйлийг чи өнөөдөр ажил хийхгүй чи гудамжинд гарна. Монголд миний бодлоор Монголд болохоор 18 мөрсөн ч гэсэн ээж аав нь ингээд итгэл ээж аав нь талантай гэртээ очиод хаалгаа хаална бэлдээстэй бүх юм нь бэлдээстэй яваад байдаг тийм. Тэгэхээр Америкт бол чи өнөөдөр 10 цаг байна 8 цаг ажиллахгүй бол чи гадаа гараад буулагч болно. Чи очих газаргүй байна. Унтах газаргүй, идэх хоолгүй гэдэг зүйлийг айгүйх толгойд нь сайн хийж өгдөг юм шиг. Энэ яг энэ юу болохоор энэ тийм буруу юм шиг нэ Монголд одоо ийм бас хэрэгтэй юм шиг. Тийм. Монголд одоо бас жоохон нэг юу гэдэг бие даах чадварыг энэ эдгийч одоо хүмүүс юм хаа одоо биднээс одоо юу гэдэг юм жоохон ч төлөв хамаагүй бие даах чадвартай өөрөөсөө маань би л юм ийггүй л би байх уу одоо нэ амьдрахгүй гэдэг юмар байдаг. Заавал өөрөө ажиллаа болно өөрөө ингэ бүх юмаа ингэ тэгэхээр монголчин бас тэгээд бас нэг нэрхлүүлчтэй миний хүү жоох юм байгаа. 16 19-тэй хүү тэнэх юм байгаа. Нэг газар очиж зөөгч юм уу дэлгэр бодлогч гэдэг юм зөөгч дэлгэр бодлогч хэлээстэй нэрэ шахах. Тэгэхэд эдгээр Америкчууд бол ажил голгүй хийдэг байхгүй тий. Хичнээн Америк бид нар амьдардаг ч гэсэн зарим ингээд Монгол гэдэг хүмүүс яг юм гэж байна. Америк амьдардаг баян тий мөнгө төрөхтэй бид нэр ажил хийгээд доллар авдаг гэж боддог юм шиг. Үгүй шүү дээ бид нэр өнөөдөр ажил хийлээ бид нэр ажилласан мөнгө байрныхаа мөнгө төлнө хоолойхоо мөнгө төлнө уцны бил нэгсээр л цаана юу ч үлддэггүй л ахгүй. Тэгэхээр Монгол гэдэг хүмүүс болохоор айгүй мөнгө л хийдэг. Эдгээр одоо баг мөнгөний машин юм шиг тарьдаг юм шиг. Тэгвэл ингэж амьдрах орнд тэгвэл Монгол руу яваад одоо амьдрал ялгаа байна шүү дээ. Манай найз заавал энд ингэж зүгээр нэг хэцүү юм байгаад Монгол руу яваад хэцүү ч юм байхгүй л тийм. Амар хэцүү ч юм байна. Яг зүгээр стрессгүй байхгүй да. Ерөөхдөө ингээд яг нэг урсгалаар байхгүй нэг юм. Одоо Монгол бол нэг юм одоо хараад нэг юм дээшд ош юм ихтэй тийм нэг юм дорчгоор үзэл ингээд хор бутгаа янз янз юм ихтэй. Очоо сонирхолтой юм байна даа. Энд бол гайвайс дорчлоо тэгэл юм гэж яг планта те одоо тэдний сарын өндөр тийм биелчээ сарын өчтөд тийм биелчээ юм шиг тийм. Тэгэл ингээд байна. тийм тэр чинь гэхдээ нэг хэмнэл байгуулж байгаа хүмүүс. Тэгсэн чинь манай найз охин бас энэ айгу багасаа байж байгаа сайн Монгол явж байгаа. Монголд амьдарч амьдрын гээд тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь Монголд очиж амьдарч үзээ гэсэн. Монголд очиод нэг ажилд ороод нэг ажиллаад бүр багаас нь эхэлсэн гэж байгаа. Тэгээд ажиллаад ингээд айгу цаашаа ажилласаа өөрөө ямаа мэдээд сайн хийж чадах юм бол цаашаа дэвших юу айгу өндөр байдаг гэж байгаа байхгүй юу? Тийм байна гэж. Тэгээд энд тэгсэн чинь би чи тэгээд энд багасаа байсан чи энд байхад яагаад байгаа гэсэн чинь энэ би одоо сургуульд явныг ажил өдөр тутмын ерөөсөө тэгээ ямар ч тэр ажилдаа дэвшил байхгүй. Тэгэл нэг ажил хийхээр байр орно мөн сургууль юм уу гэл ингээд яваад Монголчууд хамгийн одоо энгийн чиг бол банкны ажил байна. Эхлээ мөнгө тоолно нэг. Харилцагчдад нэг тийлэр хийдэг тий. Дараа нь дөнгөд бас нэг арай жоохон нэг ахлах хэлэр бишээ. Дараа нь юу болно? Зээл хийдэж бас жоохон дэвшингээ юу нэлээд олон шийдэл байгаа шүү дээ. Тэгээд дараа нөгөө бас нэг жоохон VIP зөвхөн нөгөө компани юудаа юм хийдэг. Тэгээд ингээд явахаар ч хүн чинь илүү нэг урам зоригтой гэх юм одоо. Юм хийж хагаад болоо жоохон өөр юм дахиад шинэ. Сайн хэрэг зөөр өснөс тас.
Мэдээж тодорхой хэмжээний зөрүү байгаа шүү дээ. Тэгээ наадад чи би ингэж боддог. Яг чи хэлсэн банкны салбар яг тийм биш үү лээ. Дээрээс нь нөгөө өрн телефоны салбарууд шүү дээ. Өрн телефоны бизнес шүү дээ. Бид нар энэ хоёр яг Монголд аягүй сайн яваад байгаа. Яг гадны жишээ. Бусдууд нэг таны хэлсэн чиг тийм жишгээр явж идэв. Юу юм чинь одоо ингээд нэг ажил дээшилж явах. доошоо ингээд явах. дээшлээд Одоо шинэ Баянгол зочдод одоо юу гаргая. Тэгвэл ачаар орё. Эсвэл одоо Улаанбаатар ресторан зөөгчээр орё. Тэр хүн хаа урж дуусах юм бол. Өөрөөс ч шалтгаалж шүү дээ. Өөрөөс бүхэн л өөрөөс шүү дээ. Боломж нь одоо би Яг нэг бол нэг талаас ярих байгаа юм л одоо бодвол яг хэлж байгаа санаа нь бол танил талтай тийм үе танил талтай явнаа л гэдэг санаа хэлэх гээд багш юу миний ойлголтоор бол тэгж бодлоо. Өөрөө байх юм бол ажил хүн нэ ажил болоод шүү дээ. Ажил хүний гол нөхөс тийм юу төлөв юм уу гэж шүү дээ. Хүн нэг ажил хүний гол нөхөс хүн ажлыг голохгүй гэдэг. Тэгэхээр чинь хийгээд сурцсан бахад тэр хүн чинь нэг юу гэдэг юм. Одоо чинь Баянгол одоо тийм буудлын цэвэрлэгч гээд эхлэв л та. За нэг 5-6 сар хий. Өөрөө сонирхолтой дэвшиг сонирхолтой тийм. Тэгсэн чинь дэвшиг зөөгч болоход юу хэрэгтэй гэвэл одоо бодвол нэг юм тодорхой хэмжээний сургалтын суу тийм. Яаж нөө юмаа барьж явах вэ гэдэг ч юм уу. Тэгвэл сонирхолтой бол тэрэн дээр нэг хийдэг тийм ажлыг хажуугаар тэр юу байж байгаа нь өөрөө хичээх юм бол болохгүй байх шүү дээ. Тэгээ өөрөө чинь фронт найзхан гэжээс аахгүй. Фронт хэсгээр зогсчихсан гэж аахгүй. Одоо тэгтэл 6 сарын дараа менежер болох гэдэг одоо тушаал дэвшгээ явж ийн гэж. Тэгэхээр чинь тэр хүний өөрийнх нь хувийн л юм байхгүй юу те. Тэгээ манайха чинь нөгөө нэг бас нэг жоохон юу шүү дээ. Жоохон туушсан гэх юм. Би тийм юм хийхгүй. Ийм бол хийхгүй. Голоод өгдөг. Өөрсдөө хагшаа гараад юу ч хамаагүй тий. Юу н Америкт гараад нэг Америкт ганцхан гадаа ч юм гоё юм ингэж. Монголоос ирсэн одч бай, модч бай энд яг адилхан. Манайс яг нэг зэн та. Одоо нэг 30 нэг лаг тий Монгол одоо нэг камераас өгсөн баг үүж яг энэ дээр яг адилхан. Тэгтэл адилхан. Ингээд сууж ингээд ингээд яг тэр нөө ерөөсөө тийм ийм нэг баян орсны ч юм уу зэндагс юм баг юм үүж яг. Тэгвэл монголчууд өөрчлөсөн шүү дээ. Тэгээ Монгол бас нэг миний Монгол талаар яг нэг явж. Нэг хүн амар сайн лаг юулах гэж байна. Нөгөө нэг ингээл одоо би жишээлбэл ингээд гайгүй сургууль сурж ил та. Тэгэхээр маань одоо ингээд бас надтай адилхан ингээд бүгдээ. Гэтэ яг нэг жоохон сонин үүсгэж юм. Тэнгүүд нь энэ стэйж чаас энэ юм үзэн чи одоо юу байсан нэрмээ. Энэхийнх нь бол нэгдүгээр ямар ч байсан хөрчсөн зохиожсэн. Хөөстэй гоё юм шүү дээ. Чам хөөх харагдсан хөөхөн байна гэх. Заавч юу ингээл гарлаа гэж гой хөвсөд ингээд ах өөр биеийн дэвтэй тий. Биеийн дэвтэйг өөртөө таалагдсан хувцас өмсөд гэж. Чи ийм ээ тийм ээ гэж шүүмжилдэггүй Америкт тий. Монгол болохоос нэг жоо өөр юм шиг байна. Яг өмсөн хувцас зайтун буруу юу зөв. Буруу юм биш үү чинь. Захгүй хүмүүс явж явах чинь ваа чист найс авчих. Тэр хүнийг ч хөндлөж байгаа байхгүй ягаад хөндлөж байгаа вэ? Тэр хүн өөрийнхөө дуртай өөр таалагдсан биеийн амар юм уу гэж байгаа. Хүндлжээгүүд одоо тэр нөхрийг бодсон чи надад болоо гэж хэлж байгаа ш. Олон хахаас юм. Уу яг тэр хүн өөр тэр хүн хүний бодлого өөр юм чинь тэгээд мэдээж би чамаа нэг юм утсан байгаа чи ямар тэнийг юм өмсдэн гэж хэлээ чамаа тэр өдөр чинь бас нэг сонирм мэдээ тийм тэнийг харагдаад байгаа юм уу гэдэг. Эмэгтэй хүн талаасаа зүйл байна. Тэгэл бас нэг юм байдаг шүү дээ. Ингээд нөгөө нэг хаашаа орж хуцаасан гэх юм уу сандэй ч юм уу зах ч юм уу орж авлаа гэхээсээ хичээл хороол орж авсан усан гэл тэгдэг тий. Тэнгүүд тийш орж авах яах вэ? Одоо тэнгүүд захаас авсангууд захаас хувцаадаг мовдаг бас ингээл ийм юм болол явчихдаг. Оо яа. Энэ хараа юм хар захаас хувцалдаг юм. Би бүр очиж захаас гүнж болж. Оо энэ байртай ерөөсөө. Би бас нэг Facebook-аас нэг пост хийсэн. Тэр охин болохоор яасан гэсэн чинь компани менежер ажилладаг. Тэр нэг хүүхдтэй тэр нөхөртэй ангуу гурлаа бас нэг байрны зээл авсан гэдэг амьдрах гээд үзэж байгаа болохоор нөгөө давхар явах гээд компанийнхаа нөгөө ажлаа харуулсан цэвэрлэгийг хийгээд давхар цалин авдаг. Цэвэрлэгчийн цалин тэгсэн чинь цэвэрлэгээ зогсчихсан чинь тэрийг хараад цэвэрлэгээ хийж штэ цэвэрлэх шоолсон гэж байгаа хүмүүс зүгээр залуучууд өөртөө найзлах залуучууд тэр хүн залуу хүн тэгээд ялах хүүхдтэй нөхөртэй ингээ гурлаа амьдрах гээд бас тий байрны зээл хэдэн төрөч гэсэн илүү орчиж байгаа гэдэг ингэж өөрийгөө дайчиж байгаа. Тэрэн дээр болохоор чи цэвэрлэгч хийлээ. Нийгмийн зөрөө доо. Би Монголоос ирэхээс нэг юм харж ирсэн. Одоо энэ үзэж байгаа хүмүүс дотор миний энэ ярьж байгаа байгаль бах үүсдэг гэж бодож байвал уучлаарай. Хоёр ижил хүн байгаа. Хоёлаа нөгөө хамаатай багтай. Нэг нь дэд уулзраа 10 жилийн гэдэг өсөө тэгээд гогт одоо үүсгэж ажиллаж болсон байна.
Нөгөө хүн дээд зураг мөр аягүй сайн төгсөөд тийм Монгол Улсын сургуулийн хоног төгсөөд амжилт машин хийсэн. Аль алинтай би жиж уулзаад цалингээ сонирхоход гокин төлөвчний илүү авч байгаа байхгүй нөгөө төгс. Тэр сурсан 4 жил сурсан нөгөө хөдөлмөр хаана вэ тийм. Одоо яг тэр чинь миний ярьж байна. Энд хүмүүс ингээд сураад сураад өгснийхаа дараа ялгаагүй бас хүмүүс хийгээл те waitress хийгээл такси дээр явж байгаа хүмүүс зөндөл шүү. Дандаа үйлчлэгээ шүү. Монголчууд энэ дээр бүгд 90-өөс үйлчлэгээ шүү. Зөндөө сураад сургуультай ингээд айгүй мөнгө төлөөлтэй гадаад оюутны мөнгө айгүй өндөр шүү дээ. Одоо грин карттай хүмүүсийг бодвол Америкийн хүмүүсийг бодвол айгүй өндөр байдаг. А тэгэхээр тэрийг төлөөд сураад 4 жил яваад төгсчлөө. Төгснөхийн дараа тэрийг гаргахгүй ялгаагүй нөгөө л хийдэг ажил. Нөгөө л хүмүүс нөгөө л тэг жолооч Uber барьдаг waitress зөөгч явдаг ялгаагүй байхгүй ерөөсөө. Яа. Мэдхгүй. Амрагийн дээр үйл явж байна нэг. Үгүй энэ чинь del хүн нийл бодлоо. Яг Хүний бодлоо. минийхаар бол энэ дээр л одоо чинь сургууль төгсөөд яг нэг мастертаа сураад хэлний курстэй яваад сургууль төгсөөд буцаа Монголд очиод амьдарч байгаа тийм. За энэ тодорхой хэмжээний мэргэжлэр нэг сургуулиуд мастер төгсөөд 1 жил ажил хийдэг ч юм уу буцаад явдаг. Тэнд Монголд тэгэл лаглаг мондөг хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Тийм зөндөө байгаа. Тэгээд энд яагаад одоо өөрсдөө энд ингээ үлдээд байгаа шалтгаан заавал ийм хийх байсан ч юм уу ч юм ялгаагүй ингээ яаж юм өөрсдийн энд байгаа хүмүүсийн бас үлдэж байгаа өөрсдийн хүмүүсийн тийм хүчээр энд одоо чинь сургуулаа төгсчөөд энд одоо юу хийх юм зөөгчөө юм Uber-ээр таны хувийн одоо бодлыг юм дээр та аль замаар нөхөх вэ? ер нь бол одоо чинь түрүүний асуулт шүү дээ нэ одоо Монгол байрах уу одоо Америкт байрах уу тийм бидгээс л шалтгаална шүү дээ. Би одоо ихлээр хаана амьдрахаа өөрөө тодорхойлох хэрэгтэй. Тэгээд мэдээж Монголоос гартаад за анх жахаа одоо Монголоос юу гэж ямар зорилготой наашаа гарч ирсэн гэдгээс л эхэлнэ шүү дээ. Тэр зорилгоороо явж гин өөрөө тэгвэл энд үлдээд энэ яагаад үлдээд энэ яагаад залуучууд бүгдээрээ ижилхэн багтаж авч байна. Бүгдээрээ их том зорилготой ирсэн. Тэгээд их том хотын чимээнд их том одоо нийгмийн давалгаар тэр зорилгууд арчигдсан. яагаад зорилгоосоо тэгвэл одоо чинь тийм том зорилго тавьж гарсан хүмүүс тасдаг байхгүй. Хүн байгаа газартаа тасдаг байхгүй. А тэгэхээр яг ингээд нөгөө яриагууд тэгээ хүн айгүй том зорилготой ингээд хурж ирээ сураад боловсроод буцсан гэжээдээ ингээд Монголын амьдралыг энд 4 жил амьдарчаад Америк 4 жил амьдарчаад тастад Монголын амьдралыг буцаад аваад айгүй хэцүү харагдаж байгаа шүү дээ. Би үгүй за Монголд очиод би одоо юу хийх вэ? За арт тал байхгүй тий тань тал байхгүй би очиод баг нэгэндээ амьдэрсэн. энэ юм тийм л байгаа байхгүй. Одоо эндээс би Монголоос амар том зорилго тавьж гарч ирчээд би амар л ингээд дипломтой мастер сурсан тийм том болчоод би Монголд очихдоо тэр компани тим болно би тим компани байгуул тэгж явна гэдэг зорилгоор Монголд очихгүй за би юунд орох вэ гэх тийм л хинч хөгжихгүй шүү дээ. Өөрөөсөө эндээс зорилгоор тэндээс чиний хувьд бол боломж байхгүй. Чи бол яг ажиллаж байгаа Монголдо бакалавр тодорхой хэмжээгээр ажиллаж байгаа одоо мастерын дээр ирсэн юм шиг багасаа тэр жоохон дээрсэн хүмүүс зөндөө шүү. Сургууль очоод сургууль одоо чинь хөл гараа Монгол шин бас сургууль гадаад сургууль төгссөн зөндөө залуучууд байгаа. Айгүй лаг ажил хийж байгаа юм. Гэтэл ажилгүйгаас явж байгаа хүмүүс байсан бас тийш гараа ярьж гисэн. Яг бас яг хүний бас нэг орон зай асуудал одоо чинь ирсэн те бүр ирсэн бол энэ чинь басцсан одоо юу гэх юм. Тэнгуут чи одоо юм чинь чамд бол өөр Монголд өөр харагдаж байгаа одоо ингээд те ингээд авчууд заад юм химэд одоо багасаа ирсэн хэдийгээр сургууль төгссөн ч ирсэн юм хин харж чадахгүй шүү. Мэдгүй юм чинь. Одоо ч нийгэм ингээд манайш бид нар ч ингээс ингээд хоорондын нийгэм ярьсан. тэгвэл одоо чинь одоо энд байгаа та хэдийн одоо зорилго юу юм? Яг энэ тэгвэл юу гэдгийг энд их ажил хийгээ яваа гэж бодож байгаа юм. Эсвэл эндээс арай жоохон өөр зорилготой болоо монголчууд нэг юм хийгдэг бодол эсвэл эндээ амьдрах бодол байд юм уу? Яагаад ийм болцсон юм? Юунаас л ингээд гэдэг шалтгаан чинь одоо та хэд бол за магадаа ирсэн байж болно ойлгоно тийм. Яагаад ийм болцсон ч байх. Энэ бол өстой жинхэнэ нэг цаг хугацааны асуудал. Тэгвэл одоо чинь намайг ирж хахад 4 жилийн дараа биш яг буцна гэсэн одоо байж л. Дараа жил буцаа бүгд тийм үгтэй ирэх шүү дээ. Ерөөсөө ирээд танд энэ жилийн юу тавьсан бэ? Хугацаа 2 жил 3 жилийн дараа буцсан 4 жилийн дараа буцсан зөндөө тийм ам тавьсан уу гэдэг. За ихэнх нь за яг гэр бүлтэй болоод автуучаад ингээд юм хийдэ тийм ингээд жоон сошиал хандлагаас ч юм. Гэхдээ ихэнх нь үлдсэн байна шүү. Гэтэ Амар сонирхол Америк гэхэр нэг тийм тэгээ тэрийг одоо буруу гэх үү зөв гэх үү? Энийг ч одоо Монголд болохоор бүр хошин шогийн алдартай жүжигч чинь тэгж ярьж байгааг би сонсч байсан. За та нар ингээ явлаа, цавдлаа, хамгийн хаяа явлаа, гадны нутаг зориглоо, гадны соёлтой сайхан байгааг айхууллаа. Тэгээ болох болохоор нутагтай харьж ясаа тавих гэдэг. Бид нар та нарын асуудалтай газар
Ер нь бол яг үнийг энэ бол амар тэнэг юм. Би надад өстэй таалагдаагүй. Надад биш. Би бол нэг үг тухай яриаг үзсэн. Надаас биднээс ахмад аягүй олон монголчууд байгаа шүү дээ. Бид нар бас Монголд очно гэсэн бодолтой байгаа шүү. Тэднийг одоо өөдөөс нь өстэй дундуур голж байгаа юм шиг үгэлсэн байгаа. Гэхдээ тэгээж одоо ер нь хүний эрхтэй одоо энэ чинь ингээл бөөрхөлтөл яваа шүү дээ. Тийм биз дээ. Дотор байгаа point яс санслан дууруулахаас биш алхан газар тэгээд хаач ус яагаа. Гэтэл арай тэгж болохгүй шүү дээ. Өмчлөд авчихсан баг. Энэ хүмүүс чинь бас нэг буцаад Монголд очиод гэдэг зүрх сэтгэл нь тэндээ байдаг юм шиг. Ер нь бол яг эдийн засгийн байдал энд нь уягдсан юм шиг. Монголын нийгэм нь өөрөө гайгүй эдийн засгийн гайгүй заавал ингээд тийм чинь командны хараад одоо ингээд байж байгаа байхгүй. Бас нэг нийгэм нь өөр байна. Энд яг ингээд нэг хэмжээгээр уучлаар яваад байгаа ч ямарсан тийм нэг юу гэдэг хангалуунч тийм нэг ерөнхийдөө бишгээр явж Америкч үзэхтэй чинь ингээд явчихна юм зориулж явчихна. Монгол хэрвээ тийм байсан бол энд ингэж байх шаардлага байна. Монгол тийм л байх ёстой байсан. 3 сая хүнтэй ч болно. Мангар их баялагтай, мангар их малтай байсан ингээд намисрын чанар хэлээд байж байгаа. Тийм үстэй. Комментод орж ирж байгаа Комментод орж ирж явах шиг байна. Асуултанд бүр дээр бас хараад харилцаад явах. Зэр нэг ийм юм амраа гарч ийм бас надаа энийг нэг хүн хэлжсэн чинь Монголоос ингэж анх хүмүүж ирж ирсэн. Америкт байгаа монголчууд ямар сони юм бэ? Хүн ингээд нэг тус ингээд нэг очоод Монгол байдаг шиг ингээд нэг очоод ингээд чи тэгээд ихээр тэгээ одоо ажилтаа бол тэг чадахгүй яг ажиллах бол яг явж үздэг чинь шүү. Тэндээ найрс хэл нэг жоохон тийм гонсгор юм шүү. Амар тийм одоо хүн тусалдгүй тусч биш болцсон ч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү юм. Яг над би шууд мэдчихсэн. Тэр чинь тийм шахгүй. Тийм шүү. Яг тэр их мэддэг гэсэн харин тийм байна. Яг тийм юм. Өөс анх ирсэн чинь шууд тийм шүү дээ. Ягаад гэвэл орчин өөрөө тийм би энэ юм байна, тэр нь тийм байна ч юм уу гэдэг хэлээ чинь. За би туслаа энэ дэмжи энэ юу болж ингээд нэрээ дэмждэг байхгүй бас. Энэ дээрээ дөрөнгөө чинь би тэгээд тийм яг ажил. Ягаад гэвэл энэ чинь бас Америкчин том газар болохоор чинь явах газар том автобусаар явбал машинаар явхад нэг 20 минут ингээд автобусаар цаг гар явна гэдэг чинь нэлээд их юм байна. Тэгэхээр чинь тэг таньдаг хүн юу байдیں۔ Тийм машин тэрэг яг бишээд нэг ойрхон ажил амжуулъя тэр гэж гоох шаардлага гарна шүү дээ. Тэгэхээр чи ажилтаа хүмүүс хиндээ бол мэдээж би чинь тим нэгэнд байгаа гэд гоогаад за ийм ямар санагдчихсэн чамд. Гомдмор байсан юм. Юу нөө яг энэ бол яг бол анх ихэд Монголоос ирсэн хүн болгонд яг одоо бодогдсон юм шүү. Тийм. Тэгээд тэр чинь нэг хэсэг нь 2-3 хоногийн дараа бүх юм над дээр гарын хөдлөе яваа болохоор чинь би өөрөө л нэг автобуснаас суугаад трендээр суугаад ингэж тойрж явахгүй бол юм бүтэхгүй. Тэгээ ажиллаа амжуулахгүй бол тэгэхээр чинь за би л өөрөө явах хэрэгтэй өөр хөдлөө өөрөө явах хэрэгтэй юм байна. Тийм. Тэгээ энд болохоор хүмүүс ч болохоор тэр одоо хүн ирээд яасан хийсэнтэй маа найзаас ч үнээр ажилтаа бол тэр үний төлөө ажиллаж чадахгүй юм чи би ажилтаа явах зүйл واخгүй. Тэгээ тэр чинь анх ирээд бол нэг анхны сэтгэл болохоор тийж л. Харин тийм байлаа. Айгуух тийм одоо тусч биш гэдэг. Яг нь ер нь бас маш их ойлгох. Манайшин талаас болохоор тий ажил төрөлтөө сайн гэдэг нэг юм тэр нэг өөрөө хийх ёстой юм байгаад байна. Яг нэг чинь болохоор шинэ нэг өдөр л одоо тэгээд алдах юм бол ажил хийгээд одоо нэг байжсан тий байрны сарын тийм чинь жоо ингээд тийм казах гэдэг нэг бүхэн ингээд одоо ч би бас өөрөө тэр юу руу орчих жоох. Систем руу орчих жоох. Хин яг нэг нүгэл гоохар чинь одоо буцаад одоо би яхаар чи би өөрөө нэг авдраа ажиллахаар бас нэг өндөрлийн хим аяг канхаад өөр болоод байж байгаа. Энэ чинь болохоор өдрийн одоо нэг өдрийн өдөртөө тий яг өөрөө энийг амжуулах юм аа амжуулахгүй бол уушлаад маргааш энэ цаг хугацаа үнэтэй байна. За ингээд сануулхад бид нар Facebook-ээр лайв хийж байгаа. Бидний нэвтрүүлэг эхлээд 4:30 минут явагдсан байна. Сүүл лайв хийж байгаа учраас сүүлд орж ирсэн хүмүүс ойлгохгүй байгаа. Энэ бол бидний MIM TV-тэй хамтарч Жапон актерийн хийж байгаа Big U гэдэг ток шоуны эхний дугаар юм байгаа. Эхний дугаараас идэв болохоор гадаад байгаа залуучууд болон Монголд байгаа залуучууд ойлголтын зөрүү юм дээр байна. Энэ ижисгэж болохгүй, тэнцвэж болохгүй гэдгийг сэдв хүлээж ярьж байгаа. Манай энэ удаагийн зочноор Амраа Монголоос ирээд удааг байгаа банкны салбар мэргэжилтэн байна. За манай Нараа байна урлагийн хүн байгаа. Ирээд удсан удааг багийн яг дунд байгаа. Манай Yoshi болохоор энэ тийм удчихсан энгийн туршилтыг үлнэлээ мэдсэн кембрийг нэлээ мэдэрсэн байгаа. Тэгээ хэдэн талаас нэвтрүүлээ задлаад ярьж байгаа маа. Ингээ бид нартай хамт Facebook дээр лайв ихний дугаартай хамт байгаа залуучуудаа баярлалаа. Тийм хүмүүсийн нэг асуулт ч юм уу юу юм бэ? Тийм асуултууд энэгээр наашаа ирж явах шиг байна. За би энд нэг юм асуулт бэлдсэн байсан. Одоо эндээс залуучууд нэмж ирээд байгаа тийм үү?
гаднаас биш юу лээ. Монголоос залуучууд нэмж гараад байгаа. Ганц Америк руу биш Европ руу тий Солонгос руу гарч байгаа. Залуучууд бас буцаж байгаа гэх юм. Ер нь бид нар их олноороо буцах ёстой бүгдээрээ гинт. Эсвэл одоо ер нь монголч буцах ёстой. Эсвэл нэмж дахиад монголоос залуучууд гарах ёстой. Энэ дэр одоо үүний бодлоодыг өөр үзлээд юу? Миний бодлоор бол ингэж үздэг шүү дээ. Улсаас нь те оюутнуудаа анханасаа бүр оюутнууд эсвэл сурагч нартай тэтгэлэг те гадагшаа орон руу явуулаад тийм буцаж ирүүлээд ажлын байраар хангаж өгдөг тэр зүйлийг нь бий болгож өгөх юм шиг шүү дээ. Тэр хамгийн том зүйл. Хятадын явуулсан бол хятадууд ч наад 70 он 60-70 он амар их тийм оюутнуудыг Америк руу бичгүүлээд. Одоо тэр тэдний босч шүү яг тийм явуулсан. Тэгэл бүр тэр бүр хятад унаад байлсан. Би энэ чинь ингээд өөрөө болохоор яг энэ чинь одоо профессор хийх юм байлаа. Тэгээд үлдсэн. Ээлж бид нар үзсэн айгүй их хятад одоо тийм хятад оюутнууд ингэж алтан бодлохоор ингэж Америк руу том судлал орчихсан байна. Тэгээд одоо 70 он гэж одоо тэр чинь яг л жихийн үе дээр явсан. Одоо тэгээд хятадын хятадын хэсэг нь аим шиг. Яг нэг тийм хөл юм байх хэрэгтэй. Ер нь бол Монгол уул нь оюун юм мундаг шүү дээ. Тэгэхээр тийм тэтгэлтэй юм зөндөл байгаа шүү дээ. Бас яг зэн тэтгэлтэй гадаад уулдаг тийм. Юу байхгүй юу? Миний сонсохоор надаа 3 хүүхэдтэй айл байхад эхний хүүхэд нь тэтгэлэг гүгэн гэдэг ч юм уу тийм. Тэр сүүлийн хоёрын ээж аав нь өөрсдөө гарах болчихж байгаа. Тэг чинь хүүхдээ тэгэж бас сүүлийн хоёр хүүхдийн нэг бас тэгэж бүгдийг ингэж төлж ингэ сургуульд явуулж чадахгүй шүү дээ. Үгүй юу? Зарим нь болохоор яг хөвчлээ яг 100% өнгөө гэхээс илүү 25% 50% хэлдэг. Тэгэхээр нөгөө бас тэнд чинь боломжтой л айлын байна, боломжгүй айлын хөвгтэй байна тийм. Тэгэхээр байдлыг нь хагалцсан үзээд тэрэнд нь тохируулж тэр тэтгэлээ тийм чадвартай мэдлэгтэй боловсролтой залуучууд. Тэгэхээр яг одоо энэ яриан дээрээс ихэд бид нэр өөрсдөө энэ юм сурч мэдчихээ тэр бас юм хиймээр байгаа. Монголд очиод нөгөө нэг энэ хийх гэхээр яадаг вүлээ Монголд очиод одоо жишээ нь ингээд юм боловсролтой очиод яг одоо зөв тушаалтар очиж бол одоо чинь за ингээл та. Одоо нэг мундаг за одоо за санхүү эдийн засгийн за эрсдэл ингээд том хэлэм эрсдэл мундаг очижээ тий. Тэгээ Монголд ч шууд лаг одоо очиж чадах. Жишээ нэлээд мэдчих болсон. Тэр хүмүүс нь заатаж хүү мэдээч одоо тэр тодорхой хэмжээний том болгоод ч юм уу нэг том уул уурхайн одоо эрсдлийн чинь эдийн засгийн групп нам нэлээд том юм байгаа шүү дээ. Тэгээд гэтэл ч одоо тэнд чинь удаан жил ажилласан буухан юм байна ч юм уу тий одоо тийм ажиллаа одоо битгэр нь яаж нү одоо хүртэл бас танилцаад хараад байна. Гэхдээ ер нь бол одоо ажил орч нэг ийм нэг шалгалт авах шүү дээ мэдээч нэг тодорхой хэмжээний төвшний манай энд нэг дундч менежер нэг ийм хэмжээний төвшөнтэй байх хэрэгтэй гэж шалгалтаа өгнө тий. За тэнцлээ гэж чинь дахиад нэг дараагийн нэг юу гэдэг тий. Нэг хэдэн шалгалт авдаг чинь 1 2 ч юм уу тий. Нэг шалгалтаар тэнцлэгч газаргаа 2 шалгалт ч юм уу янз янзын байдлаас авах шүү дээ. Тэгээд дээрэс нь шалгалаад шууд очоод нэг их чинь ажлын зааж өгнө шүү дээ Монголд. Дагалдангаар тий 7 нэг видео нэг энэ ажлыг хийж гинөө. За үнэхээр тэгэл харна шүү дээ. Тэгээд болж гинөө. Хитрхи тэгэл нэг амар том газар тэр юмний дарга галт гэж яг санхүүн ингээл яваал байжсэн ингээл нөөдөө юу гэдэг тийсэл нэг муугаар бодъё л та. Нөө би нүдөө ч юм оронд нь хөө авсан чинь Монгол гадаад айгүй мундаг тийм яг нэг мэргэжлийн дагуу сураад ирсэн баг оронд нь тавихад болохоор тэр бүх юмараа чадна гэх тийм үнэтэй тавьсан тэр байгууллага дээшлэх үү доошлох уу гэдэг чинь бас шалтгаалж байгаа байхгүй. Тэгэхээр чин туршлагатай хүн хэрэгтэй мэдлэгтэй хүн хэрэгтэй гэж мэдээж тодорхой хэмжээний компанид тэр хүн ахиж байгаа бол шууд би санхүүгийн дараагаар очино гэж очдөг. Тэр санхүүгийн ахлагаар нэглээд ажиллаж үзэх хэрэгтэй байхгүй. Тэр байгууллагатай танил байгууллага мэдэх хэрэгтэй тийм. Тодорхой хэмжээний тэр шатлал хүрээ ингээд ямар юу л ажиллагаа эрхэлдэг яадаг гэдэг гээд бүх нарийн юмаа өөрөө мэдчихээд тэгээд захирал нь болоход бол чөлөөтэй л ах гэж боддог шин. За баярлалаа. Дараагийн асуулт байна энэ дээр. Одоо Facebook-ээр ялангуяа янз бүрийг болж өгөхгүй юм хамаалтай явдаг шүү дээ. Энэ бүр итгэж хэцүү. Тэгээд яг тийм юм болоод байна уу Монголд? Одоо энд бол бидний авч байгаа ганц гол сувгч Facebook. Дотоод сувгч юм лээ. Олон нийтийн сувгчэл байгаа шүү дээ. Тэр нэг нөхөр би бүр дээр шийдсэн. Яг годомж шийдсэн. Би баг тэр хот түг замд шийдсэн баг. Би бол тэрийг Монголд байхдаа харсан. Би биш би Монгол хотоор би зүгээр бичлэгээр үзчихээ би бүр тэр бүр заас энэ бол нэлээд эндүү юм да. Би өөртөө яг ингээд зурж байгаа годомжин дээр шүү дээ. Зүгээр сүүж байгаа. Би тэрийг бүр яг нүдэн дээрээ бүр яг Сүхбаатарын талбай дээр харсан. Машин төвшөө явсан. Яа тийм шиг ч. Машин төвчөрч явж яснаа нэг залуу машинаас би одоо би нэг хайж шеэр хийж надаас болоо чиг юм шиг байна тийм би
би яаж одоо тийшээ намаа Монгол би арайч ус тэгж шээг худлаа яриад байгаа шээ штэ шээ би ийм хүн. Гэхдээ арайч устай бас Сүхбаатар талбай ч юм уу том гол би бас нэг болон те харанхуй бас нэг бүр болохгүй том мод яа тэр чинь яхад нэг хуу. Одоо Үүнийг хувцас одоо нэг шиг өмсөн модсон юм тий. Хотын би надад чинь ингэж харагдсан. Яг уу Монгол болохгүй юм би болдог юм би. Америк болохгүй юм би болдог юм. Америкт байгаа нөхдөд юу постлох вэ? Хамгийн болж байгаа. Би ийм страйк хоол идчихээн те. Би ийм байх юм хамгийн болдог гоё юмудаа постлох. Монголд байгаа нөхдөд хамгийн болохгүйгээ энэ шээж. Энэ муу шээж. Манусас арай муу юм болов гэж бодоод байгаа. Тэгээ Facebook чинь ихтэй амар уустай. Чи бодоод үзтээ зүгээр ингээд зүрчөө одоо чиний дээр Сүхбаатар талбай шинжлэх ямар амар магадгүй л одоо юу гэдэг Сошиал амараар нэр байгаа. тийм биш л ах та. Миний бодлоор бол юу ухаан алдсан. Согтуу. Тэгээд өөрийн мэдлгүй юу гэдэг тийм л байсан юм. амар Тинээс бол Гэхдээ одоо нөгөө юу аа юунад амар. ирүүл одоо ингэж буу явж байгаа ч байж авах наад ч юм бас энэ баг чи оногоо байгаа шүү дээ. Энд ингэсэн байгаа. Нэг нөхөр яг ижилхэн байсан байгаа. Энд шүү дээ. Тэгээ бүр нөгөө төв годон дээр бишлэх юм биш үү. Тэгээ цагтаа ирээд хой гэж юу болж байна гэсэн чи ингэж хараад байна. Бас нөгөө нутгийнхаа нэг мэрийг бодсон байна. Ингэж хараад I'm Chinese гэж. Гэтэ яг гоо тэр болж идэх юм аа. Гэтэ болж байгаа юм бол Монгол айгүй гой хоггүй болж байгаа юм шиг байлээ тий. Тэр нэвтрүүлэг үзчихсэн нь танаа. яг айгүйх тийм өрөө тий айгүй гой зүйлүүд айгүйх гарч ирээд тэрийг юу яаж байгаа ингээд хүмүүс ингээд цааш нь ингээд дэлгээд ингээд айгүй юу болж байгаа юм шиг санагдсан аа. Тэр байгаа зүгээр яг миний зүгээр айгүй тийм цочирсан юм бол тэр л. Тэгээд таанаас нэг асуулт та. Юу гэхээр анх ирээд одоо яах вэ? Ер нь бол Монгол Америкийн хоорондох залуучдын бол та нар өөрсдөө бодог бол одоо тэгвэл хөгжилтэй жоохон сэдвлээ итгэл ярьж байгаа шүү. Итгэл шилжээд юу явуул хийж байна. Анх ирэхэд та нарт ямар хөгжилтэй тохиолдол болж ирсэн бас анх ирж байгаа хүмүүстэй юу юм дээр анхаарахгүй гэх тэр төлөөс би тэр жоохон нийгмийн асуудал ярьцаад шүү. Бидний дараагийн дугаарууд бас нийгмийн асуудлууд олон төрлийн сэдвүүд байгаа болохоор энэ удаагийн дугаар жоохон хөгжилтэй цаа юм жиж байна. Гэхдээ жахал шууд Монголын намаа гэж одоо би Сүхбаатар бодох хүн шилжсэн шүү дээ. break dice. Гэхдээ бол яаж ч үгүй хүн өсрөө. Өөрөө хүнсэр тавьчихад бол тэр. Би арай ухамсар модсон юм шиг надад санагдсан. Гэхдээ тэр дотроос тэгээд ухамсар муу санагдсан даа. Шишээд. За тэнийг болоо за энийг болоо. Марцсан юм гэсэн. Тэгээд Жишээ нь амраагаас асуултаа. За амраас асуухад юу гэдэг амраад анх одоо 6 сарын өмнө ирсэн байлаа тийм амраа 6 сарын өмнө одоо яг ирэхэд юу тохиолдоод чам хамгийн амар шоконд оруулсан. Одоо 6 сарын дараа Америкт ирээд одоо ингээд юу харагдаж байна? Нөгөө юм чи амар хөгжилтэй санагдаж байна уу? Эсвэл бас ингээд ямар хүн тэгээд тэр талаар ярил. Өдөө хурц шүтлэх юм гэсэн шүү дээ. Баг маргашин тоглоод дээ. Гэ одоо яг над юу юм бэ? Яг толгорцсон яг одоо хэл хүн аадах. Анх ирэхэд бол за яг орчин өөр тийм ингээд нэг байдлаар энд ингээд нэг том өндөр би анх ирээд 15 жилийн өмнө чи энэ 6 сарын өмнө ирсэн байна. Би бодож шин одоо чи ингээд мэн хурж яах вэ? Эхний 2 сараас мангас зүсэн. Яа юу вэ? Ямар сонир газар юм. Хүн болгонд хэцээсэн хаа. яа тэгэхэд хүн чи ихэд ирэнгүүт нэг ажил хайгаад хоолддоггүй. Яахаа мэдгүйч нэг хэл авахгүй чинь анх нэг чинь хэл сурж Гарны яд биш. Хэл сурах гад ирсэн. Хэл сурж одоо бас хэлтэй хийж байгаа хүнтэй очиж би одоо таны адилхан бас нэг тодорхой хэмжээний бас нэг ярих тийм чадвартай болох хэрэгтэй. Тэгэхээр чинь анх чад таг энэ биш юугаар яах вэ? Би яах гэж одоо тийм ингээд ажиллаад яжсэн. За нэг шоконд орсон юм бол одоо тийм ёо гэж ажиллахад би тийм тэнд ингээд зүгээр мөрөөр ажиллаа хийж авчиж энд ирээд яагаад юу ийчмээ би яа. Тэгээд яг та. Уг нь чи кинон дээрээс харсан юм шүү. Ингэж явсан даа. Эндтэй голд ирсэн зорилго нь нэг ажил хийх гэж биш байхгүй. Сурах гэж ирсэн болохоор би өөрийнхөө юу димийн бодоод өөрийнхөө юу руу орё тий. Ер нь залуучууд бүгд за тэгэхээр залуучууд ер нь бүгд юу гэдэг. Энд чи бол Америкт ихчлэн агаар ажил хийх гэж бол ирдэг баг тий. Зорилготой ирдэг баг. Тэгээ нөө зорилгоо юу санаж явах гээд мартаад тэгээд уусчдаг юм шиг байна. За Yoshi би болохоор ингээд 14 15 таад Америкт ирсэн байхгүй юу. Тэгээд нэг жоох хүүхдийн сэтгэлээр ингээд Америкт бол амар их саяд амар ингээд баярлаа.
өндөр барилга гал ингээд бодоод өндөр барилга кинонд гардаг ирсэн чи юу жижиг хоёр давхар барилга. Яа, бици ах яг хэлсэн. Тэгээд нөгөө нэг 2 3 4 жилийн дараа ингээд Нью-Йорк явж байгаа байхгүй. Тэгээд стож Нью-Йорк тавьчихад Америк гэж ийм газар юм уу гэдэг баг нүд тавигдаж байгаа юм чи стож кинонд гардаг. Юу ч тийм дээ тийм ээ. Тинээс бол нэг хүмүүс бас гэж боддог шүү дээ. Америк гэхээр бас айгүй гоё газар та өндөр барилга тийм нөгөө кинон дээр харж байгаа гоё гэж боддог. Тэр бол тийм аль болох гэж. Илээд хэцүү. Энд ч хэлээд байсан шүү дээ. Илээд авчаад нэг хоноочгүй бараг тэр өдөр дээр Дэнер ясахгүй. Дэнер ч бас нэг тийм их. Тийм би бол анх Теннесид очижсэн. Теннеси гэсэн чинь баахан white redneck гэдэг улаан юутай шарууд очижсан. Тэгээд монголооч юм бол юу гэдэг юу оюутан болоод яг оюутан солилцоогоор иржсэн юм чинь нүдэнд бол айгүй өндөр барилгууд төсөлсөн байгаа шүү дээ. Лагерын машинууданд авчиж ачиж. Би хаана ирч вэ? Тэгээд яг бүх юмнууд ингээд сураал одоо ингээд бодоход байна шүү дээ. Яг ингээд залуучуудаа одоо би яг энэ дээрээ нэг 5 юм 6 жил болж байна да. Тэгвэл бол залуучуудаа зөв эрэхтэй за залуусаа ямар юм ийчээ зориод гэхдээ тэр зорилгоогоо дагуу юу хийж байгаа вэ гэдгийг мэдэж ирэхгүй энэ дээрээ за ингэж байгаа болчихно гэдээ урсгалаараа бодоо ирсэн. Тэгээд энэ чэнээс тохтолтаад аргагүй шүү дээ угаасаа амьдрал гарын авлагтай ирдгүү те шал өөр системд орж ирсэн байгаа те. Тэгэхээр чи тэнцээч хэцүү болон хөвгөлтэй юмнууд Америк тохиолж байгаа. Тэгэл нэг ер нь бол тиймэрхүү байгаа юм да. Нилээд очиод явцсан чинь хоёр давхар нэг юм барилга юу вэ чи нэг дэвэр онсоор ингэж чааш амар том хараад энэ буруу хаад өөр тийм болж юм шиг подкаст баг бодохгүй шүү дээ. Онгоцны бодол нь ийм л ийм хата. Тэгээ цаашаа ингэ явахаар нэг даунтаун байх байлгүйдээ гэдээсээ тэгэл явсан чил нэг гоё нэг гэсэн чинь Лос Анжелес гэдэг нэг кино юу наавар гэдэг юм чи юу гэдэг хийшээ гэдэг барыг ийшээ давгаад одоо хойлоодын годом ингээд юусэн нэг амар гоё зураг аваад ингээд харахад нэг төсөөл нөр штэ тэгээд ийм байсан юм гэл нэг унаад тэгээд Вегас шууд тэндээс Вегас явахгүй. Вегас утсан чинь бас арай өөрөө тийм нэг арай жоохон нэг юу тийм шоу моо нэг юм болоод тэнгуүч за нэг бас нэг ийм бэлгүүдээ бас гайгүй байна тийм бас нөгөө илээд буунгуудаа Vegas Max яваад үзсэн болохоор айгүй гайгүй байхгүй. Тэгэхгүй энэ чинь нөгөө энд оюут exchange оюут student юм ингээд ирсэн хүмүүс чинь ерөөс хурж ирээл нэг газараа тогтчихдаг тийм тэнгүүдэл нөгөө айгүй сэтгэл санаагаар ундаг ч юм уу тийм яанаа гэл ингээд хэл мэдгүй гарьяа зам мэдхгүй тийм нөгөө орчонтойгоо тас тэгэхгүй нэг хэсэг тийм оюутны солилцоогоо хүмүүс ирдэг чинь энд яшны ажил хийдэг шүү дээ. Энэ Wisconsin дэс нэг эдэн оюутнуудаар ажиллажсан. Тэгээд бид нөө хаш Wisconsin гэж байгаа танилцаад яахгүй. Танилцаад яас юм яриад байна. Танаа Америк дахиж хизээч ирэхгүй юм шүү дээ. Хааваа тэр өндөр ашиг. Wisconsin дэс нөө нэг юм одоо усан парк маркет тийм газар явж ажиллаж байна. Хамгийн гацгаас ажиллаж байгаа. Айгүй хүн дэжнэ хийлэгдэг гэсэн. Тийм угаасаа баялаа бүст. Манайш зүгээр очиж арх маяг янз янз юм байна очсон. Тэгээ хамгийн хэцүү нэм байхгүй. Монголоос наашаа ирэхтэн шүү дээ. Бид нар ч бас юм оюутнууд ч бас тэгтлээ 10 жилдээ англиээс сурж ирсэн ч гэсэн те англиоо сайн мэдэхгүй байгаа. Тэгэл юу гэдэг эхлээд хүмүүс чинь нөгөө хүмүүсээр орчуулуулаад ингэж явж байгаа нэг тиймэрхүү гайгүй ажил явуулчихдаг байхгүй. Анх эхлээд юу гэдэг хүмүүс одоо гайгүй ажил гэж явж байгаа housekeeping ажил гэдэг нь тийм буудлын өрөө цэвэрлэг ажилд очих ч юм уу те. Тэгээд жоохон шантарсан юмнууд бол зөндөө идэм байлаа. Бас нэг одоо бид нарыг яг одоо үзэж байгаа залуучуудаа бас нэг юм хандаа хэлэхэд яг ихэж үзээгүй байж магадгүй юм шиг байна. Энэ бол бидний анхны дугаар цаашлаа те Америкт амьдардаг маш олон мэрэгжлийн том дээд сургуулиудад суралцж байгаа тийм залуучууд өөр төсөв дээр ажиллаж байгаа юу гэдэг тийм хүмүүсийг өөрж оролцуулах юм байгаамаа. Тэгээд бас дугаар болгон манаас өөр газруудад шилжиж ингээд юу гэдэг явах хэрэгтэй байгаа. Тэгээд тэрийг бас ойлгоорой бас зарим хүмүүс юу гэдэг зөвхөн нэг дугаар яваал юу гэдэг ингээд залуучууд марзагнаад өнгөрч байгаа юм шиг ойлгоод шиг юм. Чөлөөтэй мөртлөө бусдаа эрэгтэй юм ярихаар зорилготой байгаа шүү бидний зорилго бол. За манай одоогийн нэвтрүүлгийг түрүү харж байхад нэг 100 орчим үзчихсэн. Одоо нэг 60 хүн үзэж байгаа шиг байна. Чатнуудыг бол хүмүүсийн хэлж байгаа юунуудыг бол комментуудыг бол харж байна. Таад урам өгсөн комментууд бас байна. Бас биднэрт бодох хэрэгтэй юмуд байна. Бидний эхний ажил учраас баярлалаа. Та бүгдийн коммент цаалуудыг дараагийн нэвтрүүлэгтээ шингээх болон ингээ манай өнөөдрийн нэвтрүүлэг жижигхэн та бүхэн завсарлага өгөөд одоо дундуур нэг жижигхэн та бүхний сонорыг мэдлэхээр манай өнөөдрийн ярилцлагын 3 зочны маань нэг жижигхэн сонор мэлааж одоо урлагийн мэдлэгээ жижигхэн сонор мэлээ хамгийн жижигхэн нэг номер явъя. Тэгээ үргэлжлүүлээд бид нар
Тануудын саналыг сонсоод арай жоохон зохион байгуулалттай явъя. За ингээд манай нараа Монгол ардын одоо аялгаугаар Билгээ. энэ чинь юм чигтэй байсан юм те. Байшин. Гүй ажиг би нөгөө нэг компьютер зовоочлаа компьютерийн ард сууж байгаа болохоор Монгол тах чинь үлдээ штэ. Ямар ч хэлсэн хүн бараас зав гардаг. Энд чинь бол тэгээд улаан амьдралын төлөө. Юу хөгжмөө барих тэгээд бүр хянтыг хараад хүрхий дөө гэж. Энэ хөгжим бас мянга доллар гэж байна шүү. Энэ үг нь гайгүйс одоо тэгээд улаан Тэр юу гэлээ? Могон хайрсан. шанд гээд хөгжим энэ царийг Одоо наа чи нөгөө ойлголтын манай нэвтрүүлгийн сэдв гарч ирээд байгаа байхгүй. Энд ингээ ирсэн хүмүүс чинь Монгол соёлоосаа бас холдчихдаг юм шиг. Бид нар ойрхон гэж бодоод байдаг тий. Тэгээ энэ чинь түрүү ятаг гэж чи бид хоёр хичнээн урд хэлвэ тий. Тэгээ шанз гээд тогтоочод дахиад ятаг гэж хэлээд байгаа байхгүй. Чи одоо нөгөө энд Үг нь айгүй ятаг гэдэг үг нь айгүй амхуу байх юм сайн байна. Шанс ятаг. соёлоосоо тэгээд мэддэггүйгээр холдоод байгаа. тэр их Монгол гэдэг хүмүүс гэж наа ингээл үрдмөр явцсан. Наа чи яач нөө. Тэгэхээр ингээд тоглоод үгүй мөрөө гэх. Наа чи гитар үгүй хийм юм. Яач юм бол хөгж чинь өстэй. Яач чи юм том штэ. Том үргэлж ингэж жирэж баа тийм тийм. ер нь бол энд ч байгаа гэх юм Монголч байгаа. Ер нь тэр урлаг соёлын өвчтөр хүмүүс ч байгаа. За миний нэг одоо нэг Монгол юу нэг өмнө голоосоо өмнө бүр улаан фильм болж үзэж байгаа нэг зүйл энэ монголчууд авьяаслаг гэдэг. Йоо, уйлал үзээд байсан. Монголчууд ямар байна? Монголчууд авьяаслаг гэдэг. Авьяаслаг монголчууд. Авьяаслаг монголчууд. Тэр энэ монголчууд авьяаслаг гэдэг. Авьяаслаг монголчууд гэдэг. America's Got Talent гэж гардаг шүү дээ. Тэрний яг альбом хийсэн тэр афиш. 100 сая төгрөг биш. Тэн дээр тэр нэг сүүл нэг тэр нэг тухай Монгол сая финалд хаас шигшээдсэн маа тэр нэг усан нуудыг авах усныг охин байсан тийм хин гэдэг охин байлаа. Тэр охин бол яг бай хоссоо тийм хаа тийм Ихэр сууд. ихэр сууд Төгөлчлээ. тэр тэр ахгүй аюул мөнгө. Би тэр ахыг бол эхний шатн дээр нь орохт нь би сонсоод хэдийн энд ирээд нэг амар удаал те нэг ингээл амьдрал үзэл бүр ингэж яагүй ч гэсэндээ тэр ахыг сонсоод бол үндэл уйлсан. Уйлал бүр яа. Чи тэрийг яатсан байл шүү дээ. Дүүгээр хассан байл шүү дээ. Тэр дөө охин. Тэр бол уйлсан. тэр юу нэ санд асуудал нь онлайн митинг олон нийтих юм уу те. Тийм шүү. Мессежээр санал шүү. Тэгэхээр чи яах вэ нөгөө Microsoft ч 10 жилийн өмнө тэр чигээр л явчихгүй. Гэхдээ шүүгчтэй чимээгээд их шүүгч тэр үргэлжлүүлсэн. Бид залуучуудад дэмжнэ гэж хэлсэн юм шиг яриадсан. тийм тэгж хэлсэн гэсэн та одоо баг. Монгол жоох нэрштэй. Монгол тийм. Ингээл Монгол. За бид нар яриад тулг төрсөн яриа болоод байна шүү. Эндээс редактор тохиод байна шүү. За энэ нэг юм асуулт бэлдсэн байгаас за соёлын хэлний ялгаа нэг юм байна гэж бид нар явж тийм үү. Энэ дээр одоо энэ тэгшдэх ёстой юу эсвэл сурах ёстой юу? Ялангуяа соёл урлагийн хараа ийм одоо Америкт байдаг хүмүүс айгүй англи хөдөлгтэй эсвэл англиар ярьдаг ч юм уу. Одоо энэ яг удцсан ус тийм ээ ер нь бол их хвчлээ айгүй хөтөм англи үг хэлдэг. Тэр нь болохоор цаасан ингээд 2-3 цавсар ингээд хөвчүүлээд ярьдаг тийм. тэр нь одоо Монгол одоо
одоо монголчуудын ус бас адилхан тэгдэг ус. Манай дүү мөс надтай англи ингэж бичээд. Тэр хэсэг бол айгуу болсон шүү дээ. Энийг өсөө айгуу залгаж цаа. Тийм гэсэн шүү дээ. Би яг ингэ сонсч байсан. Бид нар яг ингэ энд ингээл айгуу очоод ингээл өөрөө ирэхгүй тэр чинь бид нар ингээл майгл гац юм уу тий ингээгээд нэг дүр үзүүлгээд байгаа юм биш. Өөрөө ирэхгүй юм ярьж байгаа нэг үг ингээл хийчдэг ч юм уу тий. Тэр чинь өөрөө юу юм зөвлөсөн. Тий. Тэгэнгүүт нөгөө Монгол зарим монгол хүмүүс болохоор ингэж боддог гинэ. Оо нөгөө юу энэ одоо нэг одоо майгл тий Монгол ингэж монголоор ирээч гэдэг ч юм уу тий стан нэг одоо ямар маягтай хоггүй ч гэдэг юм уу тий Энэ реклам хийсэн байсан шүү дээ. Тэр Facebook юу лээ? I like you coming Монгол гэдэг нэг яриад идэг нэг хошин шиг хийсэн байсан шүү дээ. Facebook-ээр ярьсаар байгаа сурцсан. Тэр англи хэлээр тэрүүгээр тэр чинь бид нарыг дүүлэг гаргаж байгаа хөө. Тэнгүү тэнд байгаа хүмүүс нь болохоор ингэдэг гэдээ олонхоор нь бодчиход байгаа. Энд би анх ирээд тэгжсэн байхгүй. Анх ирээд ингээд нэг сарч болоогүй байжсэн чи тийм пари болоод ингээд нэг хоорондоо ярьж байгаа пари харж байгаа юм жир тарч штэ тий. Тэгээд уух уухгүй бас нэг саялтаа штэ. Тэнгүүтээ одоо аль зам руу орж явах юм уу гэж 294 North Tower юм гэж ярихгүй. Тэр үед надад бол яг Монголоос ирж ирсэн. Одоо Монголд байгаа хүмүүстэй би яг ижлэх бодол ирж ирсэн. Энэ зүгээр 294 үеийн хооронд ямар маягтай ихчвэ амар зүгтээ дотроо бүр ямар маягтай ихчвэ гэж бодож ирсэн байхгүй. Тэгээ одоо харах чинь 294 North гэж тийм. 294-ийн хойд хаваа явах гэх юм бол нөгөө хүн ваад гэж тийм. Тэр чинь яг ингээд суудсан юмуд байгаа байхгүй. Яаж засах вэ? Тэгтээ бас нэг монголоор ингээд нэг тойруулаад ингээд хэлэх юм нэг англиар нэг ганц үг хэлээд нэг байд юм аа юм шиг. Одоо нэг олон яриад ингээд тайлбарлах гэдэг юм байна одоо англи. би түрүүнд хийж байгаа open mind гэж би асууж байгаа байхгүй open mind гэж монголоор хэлсэн үлээ гэдэг YouTube лээ гэсэн чинь чөдөө гэдэг амар ортогоос гэдэг амар тийм бид open mind гэж ярьж байгаа тэгж ингээд ойлгочихж байгаа шүү дээ тийм монголоор хэлэхэд одоо ингээд практикээр буухгүй шүү дээ. Тэр хийс бүр open mind гэдэг хэлчихсэн. Тэр юм төлөвлөлтөө сэтгэдэг гэж хэлчихсэн. Монгол хэцүү хэлгээд тэр бол айгүй хэцүү тийм. Бид нар ч өөрсдөө ч гэсэн яг ингээд нэг одоо нэг юм биччихээ те эсвэл хүнд ингээд нэг гой орон хэлтгэл юм нэг тавьчихээ ингээд яг мөн ингээд болчихгүй нэ гэдэг шүү дээ. Тэр бас нэг юу аяг ингээд хэлэхэд бид нэг бүр майк тийг гэж бодож майк л тэггүй шүү. Зүгээр бүр ингээд ахмадаар ингээд ингэдэг яриад юу болсон одоо тэгээд бас байгуулагч юу болчиход байна шүү дээ. Бас тодорхой хэмжээний бүхэн англи мэдэлтэй тийм бас тодорхой хэмжээний бүхэн ер нь бол их баг гэдэг өөрөө заавал наашаар сураад байгаа сурах гэдэг ч юм биш. Тэнд Монгол зөндөө тийм хэлний курс ч юм уу тийм сурах тийм боломж нь орчин бол байгаа шүү дээ. Гол нь өөрсдийнх нь одоо хувийн сэтгүүгээс л болж байгаа шүү дээ. Тэгээд сурахгүй нөө залхуурдаг гэрээ нөө тийм сур гэдэг нөө бүртгүүлээд ингэсэн байхад тасалдаг байдаг. Тэрнээс л шалтгаалж хэл сурахгүй гэдэг юм чинь. Тэрнээс бол Монгол хүмүүс бас байх шиг хамаа тийм Монголд англи хэлний юунд сураад ингээд дугууланд сураад өөрөө ингээ яваагаад наашаа ирэхдээ бас тодорхой хэмжээний тийм сайн ярьдаг болцсон тийм бас мундаг хүүхдүүд би одоо ингээд аюу ингээ фэйсбүүкээр юугаар харж Монгол залуучууд аюу гоё дайрагтаар сэргэлж явахаас илүү аюу гоё жимээр явдаг болцсон юм шиг харагдаад байгаа юм да. Аюу гоё би хаатай ингээ болсон залуучууд нөхдүүд нь гоё жим тийм. Тэр чинь аюу гоё байхгүй юу? Өө нэг өдөр ингээл найзуудаа харагдаж угааж байгаа юм 2 цаг өөртөө цэцүүлдэ тэр гоё өдөр воркаут хийгээл тийм. Тэр чинь бас аюу гоё. чөлөө цагаа ингээд зөв очроо олчихсан. Бүр нэг ад үзтэй гэдэг нэг компьютер тоглоом мөртлөө эргүүрээр спорт болгоо олон улсын хэмжээнд ороод ирсэн тийм. Алцсан байж нэг ба. Хоббигоо ингээд аюу гоё гаргаад тэрийг өөртөө зориулаад гоё гоё юмнууд сонсож байгаа. Тэр жиг бол амар болцсон байлээ. яг одоо бидний одоо үеийн залуус одоо чөлөө цагаа тийм амралтын өдөр ч юм уу бас өнгөрөх хол шүү дээ. Тэгээд Монголын залуучууд нэг нь юу их Хайчхуугаар одоо тийм одоо хүмүүс л монголчууд их уулан гардаг болсон богд уулан алхдаг. Тэгээ өглөө болгоно гараад амралтын өдрөө нэг бас нэг алхаж тэгээд нэг цэвэр агаар дамжлаа тийм Монголын хэлч бас тэгээд тийм нэг онгоогоо тавьчих. Тэгээд өглөө ирд босоод юм хийн гэдэг чинь бас тийм чинь бас бүтээн нэмэгдэж байгаа байхгүй. Тэгээд Монгол тийм байт юм байна. За тэгвэл энд одоо Монголоос ийшээ хүмүүс зөндөрж байгаа шүү дээ. Одоо ингээл харахад хүртэл одоо надад маань найз залгал. За одоо найз нацчих шин яах вэ те? Чип виз гаргахаас эхлээд виз гаргах дээр юунд харах уу гэж амар асуудаг те. За ирчлээ хэлээр яаж авах уу гэж асуудаг те. Бас хүмүүс болохоор зөвхөн виз гаргахад шууд хэлээр гараад чинь гэж боддог шүү дээ. Тэгэхээр тэн дээр ямар
проблем байдгүй. Яавал ямар хөө байдгүй. Тэгээд наашаа орж ирлээ. Орж ирчээд бас байр, ажил тий бүх юмний проблем байна. Тэр бүхнийг яаж Тэгээ түрүү итгэл ярьсан. Итгэл энэ талаар ярьсан шүү дээ тий. Яг эндээс тэндээс зорилгоо тодорхойлж тэр харин тий яг бүр ингээд тэр хүмүүстэй ингээд нэг тоочны. тий одоо ч яг энэ бас хэлмээр байгаа байхгүй хүмүүстээс тэндээс яг зорилгоо тодорхойлоод тэгээ сурна гэдээ ирсэн. Тэгээ яа тэндээс бол тэр нэг таараа хэлж мартаж ирж байгаа шүү дээ. Сурах гад ирсэн. Тэгэхээр зорилгын төлөө байх хэрэгтэй. Тэгээд энэ дээрээ амьдрах уу яах уу тэг бүх юмыг өөрөө бие даана гэдгийг бас өөртөө бас яг тодорхой хэмжээнд толгоондоо бас хийчээд ирэх хэрэгтэй шүү гэхгүй бол харахгүй ирээд энд нөө зорилгоо умартаад шал өөр тийшээ явж байгаа хүмүүс бас. Тэгээд бодлоо бас нөгөө хүмүүс наашаа ирэхээс өмнө их сайн судлах хэрэгтэй. Одоо би хаашаа яваад яаж болох нь их нөө гэдгийг сайн судлаад тэгээд судлахын тулд энд байгаа хүмүүсээс асууж болох нь тий. Тэгээд хамаагийн садан ч юм уу очоод яг нэг ихний сар ч юм уу 2 сар нэг төсчих хүнтэй болоод наашаа ирсэн аягүй зүг гэж дээ. Тэгэхгүй нөгөө зарим энд ирээд нөгөө нэг яхаа мэдхгүй ингээд годомжинд чимдаанаа бариад хамжээс хүмүүс ч гэсэн байдаг шүү дээ. Хинч мэдхгүй. Тийм хүмүүс байдаг. Би бол хачсан нэг охин хүүхэн гэдэг. Ер нь л яг Чикаго одоо сургууль соёлгүй Чикаго амьдраа сурах боломж юм. Тийм ээ? Аль талтай. Урд нь сураад төгсгийг үл ер нь болж өгвөл тийм Калифорни одоо баруун ирэх Лос Анжелес мэсийн сургуулийн хямдхан тийм ээ. Тэгээд янз Юта ч юм уу нэг тийм газар. Чикаго бол газар болохоор нэг ажил хийх гэдэг юм гэсэн. Харин ажил бол яг заавал ажил хийхдээ заавал нэг албан ёсны бижиж ажил хийдэг. Яг зүгээр оюутнууд ч одоо чинь нэг 100% тэгэхээр одоо улсаас 100% тэгэхээр сурч морж байгаа оюутнууд бол ер нь бол зүгээр яг сургууль сурах шиг бол ер нь Чикаго би бол дэмэл гэж хэлнэ. Тэ? Гэхдээ сая гарсан юм хөлөгч шүү дээ. Сая гарсан Америк юм биш. Тэр чинь гэхдээ одоо нэг тийм юм хууль баталгаа байгаа юм шүү. Америкт ирж байгаа студент бэст ирж байгаа хүмүүс ажиллах нэх бас хамт олгоно. Тэр үг нь аюул зүйн байгаа шүү. Тэгээд дан ингээд сураад энд бол олон хүмүүс манайхан мөн бүгд ингээд Монголоос татчих юм гэж байна. Тийм учраас тэрийг нь батлаад өгч байгаа тийм. Бид нар бас ингэдэг шүү. Одоо нөгөө цагдаа таарлаа ч юм уу тийм тэр тохиолдолд одоо ингээд за чи энд юу гэдэг вэ гэж асуудаг тийм. Тэгэхээр би ингээд сурдаг тэр өөрөө юм. Би ингээд хажууд ажилладаг. Юу ч сурч иж ажил хийж байгаа юм ингээд проблем орчих. Тийм учраас би дан ганцаараа сурдаг ч юм уу эсвэл travel хийж явж байгаа тийм. Их тиймэрхүү талаараа хэлэхгүй бол одоо нэг тиймэрхүү асуудал болд юм надад ч гэсэн тохиолж ирсэн. Одоо энэ чинь юу энд байгаа Америкт маш их монголчууд байгаа тийм. Сая Трамп гэдэг хүн гараад ирлээ. Монгол хүмүүс яг яаж нөлөөлөх вэ? Энд байгаа монголчуудад тодорхой хэмжээгээр нөлөөлөхөөс гадна Монголоос ирж байгаа монгол залуучуудад сургууль соёл ч юм уу эсвэл аяллаар ирж байгаа өөрчлөлөөд юу гэдэг ажиллаар ирж байгаа залуучуудад яаж нөлөөлөх вэ та нарын хувьд? Трамп гарснаар яг нөлөөлөхгүй. Тэр нөлөөлөхгүй хаа. Яг бол Америк гэдэг чинь улс чинь өөр амар их тийм том нэгдсэн юм да тийм системчлэгдсэн улс тийм. За Трамп нэг юм бодвол би энэ хүмүүсийн бүгднийг хөлөө гэж нэг өдөр тэгчихэнгүүт маргааш бүх хүмүүсийн хөөн гэсэн тийм. Хамгийн гол яг зөв юм байна. Тэгээд айгуу их ингээд юу тэр чинь маш их тэр юм чинь болохын тулд бас амар их цаг хугацаа шаарддаг байхгүй юу? Тэ. Доотлынхаа нөгөө хүмүүс нь тэрийг баталж өгөхгүй юу, дэмжих үгүй юу гэдэг айгуу их асуудал гарч ирэх болохоор тэр Барак Обама ерөнхийлөгч гэсэн өөрсдөө тэр 10 шүүгчтэй ялгсан гэдэг шүү дээ. Нөгөө цагаачдын хуулийг баталгаад өөрсдөө ялгсан гэдэг шүү дээ. Тэгээд тийм учраас тэр бол тийм амархан зүйл биш юм. Манайс нэг тийм аваа энэ чинь угаасаа нэг санаа зовх өөрийнх нь даваад болох нь болохоор муслим гэдэг байна шүү дээ. Муслим болон Латин Америкийн гэх юм гэдэг байгаа байхгүй. Тэгээд яг хөө тэд нар болохоор Латин Америкч нэг хвчлэн алхаж орж ирсэн хүмүүс байгаа шүү дээ. Ямар ч юм тэр хүмүүс. Тэнийслэр ярьсан байсан юм шүү дээ тий. Нөгөө юугаар энд байгаа нөгөө Америкийн тэндээ амар тийм юу нөгөө ашаалбар л өгөөг байхад монголчууд тэнд амар хэвчээ. Юу шиг нэг тийм бол багт. Тэгээд угаасаа энэ иймэрхүү асуудлыг шийдэх нэгдүгээр хүрэн. За тэгвэл ингээд хэлээ. Сая Мексикүүдээ гэж хэлээ. Тэгсэн чинь элээ амар хүн Трамп төгсөн юм шүү дээ. Одоо юу гэдэг Латин Америкт зөндөн Трамп төгсөн юм шүү дээ. Тэр нь болохоор юу юм бэ? Яг их нь болохоор Обама гэх юм. Обама гэх чинь өөрөө болохоор бас тэг ингээд бүгдийг нь ишүүстэй хамаарч байгаа гэсэн одоо чинь жоо баян улсууд болохоор тэг өөрийн гэсэн ишүүсээ сонгох байна. Тэр хүмүүс тэр даатгал тэрэндээ аягүй дургу. Өөрөөр такс хин чи Хиллари Клинтон байгаа шиг би таксыг. Энэ бүгдгээ харин монгол хүмүүс
ямар санаагүй шүү дээ. Гэхдээ монголчууд одоо бараг л өөрсдийнхөө ерөнхийлөгчийг сонгож байгаа юм шиг юм болоод байгаа шүү дээ сая чинь. Тэгээд тий чинь тийм юм шүү. Тэр нааша ирж байгаа хүмүүст яаж нөлөөлөх? Тэр цаана байхгүй үзгүй бэ? миний сонсноор нэг Монгол дахь нэг Америкийн элчин сайдын юм өдр нь жоохон чангалсан юм шиг юм аа. Гэхдээ жоохон консулын газар визний асуудал жоохон хатуу хүмүүс мотор урднээс яг хിവэрэл гэж шүү дээ. Ерөөсөө Энд нэг тийм асуудлууд байхгүй байхгүй. Тэр монголчуудаа хамт хэлгээд санаа зовх юм байхгүй. арай л биш яарад байна. Гол нь тэр зөвлөг нь Монголд байгаа Америкийн консулын жоохон нэг юм аа жоохон арай тэдэр шиг л одоо ерөнхийдөө аваагүй байгаа шүү дээ. 1 сарын 20-21-ээс авч эхэлсэн шүү дээ. Ерөнхийдөө ч болоогүй. Тийм шүү дээ. 1 сарын 20-наас гэхгүй. Гэхдээ тэрийг мэдгүй хүмүүсийн яриагаар бол нэг одоо чинь ороод нэг сургуулаар ирэх гээд нэг канселдсан ч юм уу тийм хүмүүс нь тэгж яриад байна. Чангалцсан ч юм уу тэгээд нэг жоохон юм хэлсэн ч юм уу. Тийм ер нь бол тэгээ ерөнхийдөө бол угаасаа нэг жинийг визагаар ирчихсэн хүмүүсийг бол угаасаа дахиж Трамп ч байхгүй болгож байгаа. Гэтэл ихэнхдээ ерөнхийдөө бол визан дээр явах жоохон асуудал байна. Америкт байгаа монголчууд бол гайгүй бах. За тэгээд цаашдаа одоо сурах гэж ирж байгаа залуучууд нь зоригтой л байгаасаа гэж дуусгаж байгаа. Трамп чинь зоригтой явсараад хамаагүй улс төрд гараад ирлээ шүү баа. Тэгээ нөгөө нэг бас нэг юм хэлмээр байна л да. Яг энэ нааш ярих гэдэг те визэнд орох ч хүмүүсийн хамгийн гол анхаарах зүйл нь визэнд орохдоо ярьслага өгөхдөө хамгийн гол нь хүсэл тэмүүлэлтэй те. Өөртөө ихтэй. Хүсэл тэмүүлэлтэй юу яагаад чи Америк явах гэж ангуул би одоо өстө нэрээ ингээд энэ бол миний гол зорилго те. Яг тийм хүсэл тэмүүлэлт тавиад. Тэгэхгүй би одоо ингээд аялах гэж байгаа. Нөө юм хараад хайж хараад. Нэг тиймэрхүү ингээд нэг тийм биш амар гоё өөртөө ихтэй те. Тийм өөртөө ихтэй хүсэл тэмүүлэлтэй зоригтой хүмүүс чинь Америкчууд аюу дуртай байдаг шүү дээ. Бодлоо битээ хэлээрээ тэд мэдчихдээ байлээ шүү яаж. Тийм мэдчихдээ юм байлээ шүү нэрээ. Бодлоо битээ хэлээрээ. Тийм. Тэгээд за энэ илмэргүйс юм нэрээ. Хилээр орж ирлээ гэхэд хилээр орж ирэхэд мах битээ авч ирээрээ. Пассвортаас айгуу буцаад шингийн юм байхгүй шүү. Шингийн юм байхгүй. Ер нь ал Америкт ингээд одоо онгоцон цугаад ингээд яхаар буухаа одоо юу байна шүү дээ. Цаас өгдөө шүү дээ. Улаан жижигэн тэрэн дээр ингээд хэдэн шил ан хэдэн шил юу байна те юу байгаагаа бичгээд бас мэдэхгүй байж магадгүй шүү дээ өмнөд ирж байгаа хүмүүс те тэгээд тэрнээс за Йошидоос ярьж бодъё шүү бүгдээ наач гайзер ээж тийм бүгдээ нийлнэ энэхийн иргэн хүртэл нөгөө нэг юунаас өөр Хонконгоос илүү эрэхтэй нөгөө банан өгсөн хүн тэгэхээр нөгөө банан зүгэндээ эцэн байж байгаа банан бичээгүй тэгсэн чинь чи банантай орж ирчээ тэрийг бичээгүй ингээд тэгээд торгуулгүй эсвэл шүүгт хуралд очих уу гэд тэгж байсан гэж. Oh yeah. Тэрээс American Front Border л тийм Netflix дээр тийм нэг баримтат кино гэдэг юм билээ. Тэрийг үзэх юм бол их юм сурах юм байлээ шүү. Хүмүүс илүүддөө яаж ингэж нэг асууж байгаа асуултууд лээ. Бити худлаа хэлээрэй л гэж хэлсэн. Тийм. Базаад хэлгээд. За Жинксийн би ээлж би. Яг иргэд нөө нэг хичнээн гой төсөл тэмүүлэлтэй байж ич өөрийнхөө тэр зорж байгаа юмыг нөө нэг хичнээн очиад ярьслах өгөхдөө нэг 2-5 минут л болно шүү дээ. Тэрэн дээр нөө нэг хичнээн яг ингээд сурах тэмүүлэлтэй байж ич нөө хүмүүс тэрийг зүг ойлгуулж чаддгүй. Төгсөлт за тийм эсвэл сандраад нэг буруу зүг ярьдаг ч юм уу. Тэрнээс болоод юм бүцдэг юм шиг. Ер нь тэгэл тийм. Сончмод хар тамга даруулаад гэж ярьж байгаа шүү дээ. Одоо яг энэ хил мэлний одоо чинь бүр ингээд курсээс илүү нөхөд заавал англиар хэлэх ёстой юу заавал оршуулж өөрөө сонгож шүү дээ. Курс нь яг тэр оршуулж ярьж байна. Тэгвэл одоо бүр коллеж модэж их сургууль гэж бас нэг англи чинь оноо шат. Хофли оноо гэдээ явчихсан. Тэгвэл одоо заавал ичдэг англиар явах уу? Тийм шүү дээ. За Жинксийн асуулт юу юм? Надад их сонирхолтой. Уу яг одоо асуулт биш энэ чинь бидний хугацаа одоо болж байгаа бид нэлээд суучлаа. Эхлээд баг цаг гараа явчихсан. Бид хамт ирсэн Facebook үзэж байгаа бүх хүмүүст баярлалаа. Нэг хүсэлт байна. Энэ ихний туршилтын дугаар тийм учраас хамаа замбраагүй одоо яг энэ үзэж байгаа 60 хүн байна тийм ээ. Энэ 50 хүн болчлоо. Энэ 50 хүн бүгдээрээ болж өгөөд бүгдээрээ комент хийчээ бид нар шеэрлээрээ одоо гэрэл нь болохгүй, микрофон нь болохгүй, тэр нөхөр чанга яриад байна. Ийм сэдв хамраач. Энэ болж ингээд тэрийг чухал шүү. Дараагийн сэдв рүү бид нар өшөө чангараад орохын тулд таануудын энд байгаа яг одоо үзэж байгаа 50 хүмүүс энийг хэлмээрэн ингээд дахиад хэлэхэд бол сануулаад хэлэхэд энэ бол бидний хамгийн анхны тест дугаар байлаа. Цаашдаа 7 боловсонгоор шүмжлээрээ боловсон шүмжлээрээ дараагийн эдгээр шүүрлэг хүлээж авах. Эхний нэвтрүүлгийн сэдв бол 3 зочин орж ирээд 3 одоо удцсан шинэ ирсэн дундын гэсэн 3 зочин авч ирээд тэгээд хоёр улсын гадаад болон дотоод байгаа залуучуудын одоо ялгаа гэдгийг гаргаж ярих хичээлээ бид нар
цаашдаа бид нар төлөвлөсөн Жавха редактор итгэл бид гурвын төлөвлөсөн сэдвүүд байгаа. Үүний цаана одоо шашин шүтлэгээтэй одоо бүх шашны төлөвлөлүүд төрөдийн засгаар одоо гей залуучууд тийм ээ одоо арьсангны одоо энэ залуучууд одоо гадаадд гэрлсэн залуучууд бүсгүүчид олон байгаа. Тэгэхээр аль бол хооц сэдвүүдийг бид нар цогцолоод энд ярихыг бодно. Тийм учраас 50 нөхдүүдийн коммент чухал шүү. Энэ нэвтрүүлэг цаашаа 50 коммент хийж шүү. Тэгээд энэ дээр нэг юу вэ? Асуулт ирсэн байна. Чи бид хоёр цагаан цонхтой залуу, цэнхэр цонхтой залуу өөрсдөө танилцуулж гэсэн байна. Please ёо манайг Намаа Жапа гэдэг Америкт их удаа 5 3 жил болсон. тийм бихгүй. Хамаарахгүй гүшөө гэдэг. Хийх гэж байгаа тэгээ чапын ядан олж байгаа гэдэг одоо болгосон шүмжлэрээ л гэж хийх. Шүмжлэн байлгүй яг уу? Мэдээж муу юм. Жавха. За Жавха энд удаж байгаа дахиад төр ярьчаад манай Йошиван энд одоо үйлчлэгээ байгуулалт ажиллаж байгаа. Нараа бас үйлчлэгээ амар бүгдээрээ л үйлчлэгээ. Ширээ дээрээс усан бүгдээрээ л үйлчлэгээ. Намаа Ширээ дээрээ л үйлчлэгээ. Энд 90 орчим байсан. Сүүлд Монголоос ирснээс хойш 4 жил болчлаа бас удажчихсан байна. За амраа байна. За би 5 гаруй жил болж байна одоо Америкт ирээд. Одоо манай энэ нэвтрүүлгийг одоо санаачлаад редактораар ажиллаж байгаа MAM team-ийн залуу ихтэй байна. Ингээд за ямар ч үс ихтэй санаачлаа бид нар энэ цуглуулад ингээд ийм сайхан өрнөөс ихтэй баярлалаа хамт хөтлөж байгаа баярлалаа. Ингээд сүүлд хаагаад түрүүнээс эдний дагуу одоо 3 зорчин маань бицхэн бодлоо хийлээд залуучуудаа зориулаад үзэж байгаа залуучуудаа зориулъя гэж байна. Тэгээд нэвтрүүлэг төлөхөд. За амраагаас эхлэх үү? Хинээс эхлэх үү? Монголд байгаа залуучуудаа Америкт байгаа залуучтайгаа уриалж те юу хэлэхүүгээ. байгаа. Энэ яас яг хэлэх. Гэхдээ уриалаад гэж одоо энэ яг одоо энэ би юу гэдэг одоо энэ нэвтрүүлэг бэлдэж байгаа гол зорилго нь болохоор бидний эхний ээлжинд бол яг одоо бид бол нэг туршилтын Тулаад ажилладаг гэдэг нэг үе барыг. Нэг одоо шугамаар хэлж байгаа боловч цаашдаа бол энд мэдээж лаглаг одоо ахнаар ичнэр байдэн штэ компани байгуулсан лаглаг мундаг явж байгаа. Ер нь бол тэднийг зорилго нь бол те одоо нэг өөр завчиж оролцуулах дээрээс нь лаг сургууль сураад энд бас мэрэгжлийн дагуу ажилладаг те энэ тийм банкнд ажилладаг лаглаг гоё юунд ажилладаг лаглаг тийм оффист ажилладаг хүмүүс нэлээд байгаа штэ. Тийм заавал Монголд очиж ажиллахгүй энд хангалттай цалин аваад тэгээд юунд болж юу нөхгүй тэд нар бол бид нэг таван ярьж байгаас илүү арай тийм бах. Тийм юмыг хэлэх байх гэж бодож байна л та. Тэгээд дээрэс нь Монгол одоо Монголоос наашаа ирэх гэж байгаа ч юм уу. Тэгээд эндээс одоо жишээ буцаж байгаа тийм сонирхолтой залуучууд тийм төрөв байгаа шүү дээ. Тэгэхээр биднээс бас хандаад бас юм хэлж байгаа байхгүй тийм. Яг өөрсдөө хичээх юм бол бүх юм болно л гэж хэлмээр байна. Энд ирэх зорилго нь бас тодорхой. Тэгээ энэ өөртөө хичээх хэрэгтэй. Монголд очих яг адилхан байхгүй. Энэ хоёр чинь байр суурьж байгаа зүйл чанарын ялгаа байхгүй шүү дээ. Тэнд очиод өөрөө болно л гэх юм бол болох л хэрэгтэй. Энэ тэндээс нааш ирж байгаа юм болно л гэх юм бол яг адилхан байхгүй. Тэгэхээр аль алиндаа л боломжтой. Тэгэхээр би одоо энэ бүгдийн энд байгаа хүмүүс те бүгдээрээ Монголоор тэнд байгаа хүмүүс бүгдээр наашаа гэдэгт бол тэр бол хувь хөнөөл ухамсарын асуудал байхгүй. Тэгэхээр одоо яг энэ лайв үзэж байгаа хүмүүстэй тэгээ хандаад тэгээд өөрсдөө хороод байл. Тийм. Яг нэг Би юу тууштай яг би юу? Би юу? нэг юмны бодлоо яг тууштай байвал тэгээ бүх юм болно л гэж хэлээ. Тэгээ одоо миний бас сүүлийн Монголоос аяг талж байгаа юм зүйл гэвэл ингэ маа залуучууд гэдэг шиг залуу хүмүүст цэлэт цагаа зөв болгосон өнгөрүүлэх газар ерөөс алга юм гэдэг. Тэгээд одоо ингэ хараад байхад залуучууд аяг хоорондоо бүр ингэ 10 20 30-аараа нийлээд те бүлгэн ямар нэгэн одоо сайн үсийн төлөө ч юм уу эсвэл ямар нэгэн юмны төлөд оюутан залуучуудын холбоо молбоогоор тэр бүхнээс ингээл айгүй олон залуучууд нэгдэж юм хийгээл арт түмнийхэн төлөө бас залуучуудын төлөө юм хийж байгаа. Бид нэр өөрсдөө сэтгэхэд өөрсдөө ингээд юу хийвэл болох вэ гэдээ өөрөөсөө бид нэр өөрөөсөө буруугаа олоод өөрөөсөө зөвийг олох юм бол яг тэр залуучууд өөрсдөө зөв болгосон өнгөрүүлэлтийг өөрсдөө гаргах юм бол хүмүүсээс биднэрт юм байхгүй байна. Хийх юм байхгүй. Тэгээ би шоудаад байна гэдэг тайлбар. Байхгүй байна очиж тоглох газар өгөөдөг. Байхгүй номын сан гаргаж өг гэж яхаар тийм. Номын сан одоо Монгол харахад гэдэг чинь номын сан тийм хэмэр дүүр гэдэг шүү дээ.
Тэ. I mean тийм гэж би 5 жилийн өмнө гайг байсан мөн. Монгол сан гэж одоо багтлын төв юуны Хэсэг дөрж байна. Нацаг намжийн 2 хүн байгаа. За тэгээд Ёшиг Би болохоор зөв энэ хоёрыг базаад хэлчихээ зүгээр. бацдаг гарам сууж байгаа юм. Базаад хэлчихээ зүгээр яг ингээд нийлүүлэл яваад хэлчихээ. Гэхдээ залуучуудад би хандаж энд байгаа залуучуудаа Монголд байгаа залуучуудаа гэж хэлэхэд амьдралын гол зорилготой амьдралынхаа төлөө хийж чаддаг, явж чаддаг тэрний төлөө урагшаа гэж хэлээ. Урагшаа. Ёшиг гоё гэлж юу вэ? Урагшаа. Гоё гэлж юу залуучтай хандаа тэгээд дараагийн жахаа бүгд л нэг өөртөө сэтгэлтэй өөртөө залуучтай хандсан дугаар болгондоо жошт манд хаагээл хэлээд явах байлгүй. Жахаагийн үед юу гэж бодож байна? Жахаа одоо манай нэвтрүүлгээ хаагаад биеэс гитараа барь. Гэрээзээс. Үлдснийг нь бол Монголд очихоор бид нэр ярьцгаа. Америкт байгаа залуучууд тэрийг бол Монголд очихоор ямар ч өөрсдөө зэсээ. гэрээзээс. Тийм гэрээзээс чи. Биеэс ч шүү дээ одоо. Тийм. Одоо Биеэс ч тийм. тэгээд дараа түрээс идэ одоо би чи одоо юмээс бас ангийн сайн болсон. Савцсан сууж байгаа юм бол дунд нь орсон гэдэг. Нөгөө нөхдөцтэй. Тэгээ бас энэ За жахаа дараа. юу гэж хэлж байгаа эм тимийнхэн бас баярлаа гэж хэлээ. Манай итгэл Айгуу гой санаа гаргаад тийм айгуу мундаг санаа гараад нэгтгэх зүйл айгуу хийж байгаа шүү дээ. Сая тэр бас дууны тэмцээн тэр бол хинч сэтгэж хийж байгаагүй тэр гэрэлтүүлэг дуу бүх юм эндээ байгаабайсан. За баярлаа. Баярлаа. Тэгээд өшөө илүү хийгдээгээрээ. Тийм хин явсан тэгээд нүтлээ хагаад яагаад бид нэр нэг бөөндөө нэг дуу явуулч юм уу явал тэгээд. За тэгэл да юу тэгэхээр манай нэвтрүүлгийг үзсэн залуучуудаа маш их баярлалаа. Тэгээд чадвал бас лайк and share гэдэг бүгд л мэдж байгаа байлгүй те. Тэгээд хэлээгүй байхад мэдж байгаа байлгүй. Тэгээд цаашдаа ерөнхийдөө нэвтрүүлгийн зорилгыг ойлгосон байх гэж найдаж байна. Дараагийн хагас өдөр орой 10 цагаас Чингис Жавха Чингис. Тэгээ Монголд 12 цаг, Нямгаргийн 12 цаг болж байна. Тэгээ цаашдаа маш олон хэрэгтэй нааш ярих зөвлөгөөнүүд бас өөрсдөө үзэл бодол цаашдаа Монгол энд байгаа монгол залуучууд цаашдаа Монгол улсаа алсаас ч юм уу те ямар нэгэн байдлаар Монголдоо ч юу хийх вэ? Шинэ санаа оноо энд юу байна гэдгийг бүгд та бүхэндээ аль болох хурдан, яралтай, чөлөөтэй, энгийнээр хүртээмжтэй байх болно гэж найдаж байна. Тэр болохын тулд тэгээд хүмүүс бас өөрсдөө Тийм дэмжээрэй. Дэмжээд бас тэр асуултуудаа бүгднийг сайхан явуулж. Лайк дарцгаа. Тий share. За, жахаа ямар аяа өгч чинь үзэгчтэй зориулаад бөөндөө нэг аяа өгчлээ. Би өөрийнхөө зохиосон олны дуун жахаатай гэдэг. Бөөнд ингэж ингэ сууч. Нэвчээсэн шүү. Бөөнд үлээгээд шүү. Саачиг. Дөрөвдөө яасан бэ? Намайг дүрээрээ амар олон байгаа юм шиг. Амар мэддэг хэсэг газар. Бүгд цаанаад за. Яагаад дугаар байлаа бид таасан бүх үзэгчид залуучууд Facebook-ийн иргэнч нартай баярлалаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Лайк. Монгол улс бат мандан бадраг. Монгол бас мандлаа. Дахиад дуулчих уу.